Арай мэдүгээ өөр үнцэг хилцүүлгийн шинэ дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Бидний энэ удаагийн сонгож авсан сэдв болон манай студиуд ажиллаж байгаа зочдын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Хуульч Тэмүжин Ардчлалын намын ерөнхий нарийн бичгийн дарга Үнэр Баяр Улсын хурлын гишүүн Сүхбаатар Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Амар Уйсгалан Хөдөлмөрийн үндэсний намын удирдлах зөвлөлийн гишүүн Алтан Сорнаар оролцож байна. За бид энэ удаагийн сэдвээ 76 нэмэх нь 76 гэж сонгож авсан байгаа. Тэгэд эхний сэдвийг энэ сэдвтэйгээ холбогдуулаад асуултыг тавья. Яагаад 76 дээр нэмэх нь 76 гэж нэг холимог тогтолцоог оруулж ирсэн бэ? Яагаад 50 биш гэж 30 биш гэж гэдэг дээр эрх баригч намын төлөөллөс тодруулъя. Би их. За. За Монгол улсын засгийн газраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын хурлын 54-р тогтоолын дагуу өргөн барьсан байна. За уг тогтоолын төсөлт бол хоёр зүйлийг бол бодолцож нэмэлт өөрчлөлтийг бол хийсэн. Нэгдүгээрт Монгол улсын парламент буюу одоо улсын их хурл төр эрх барих дэд байгууллага гүйцэтгэх засаглал, шүүх засаглал зэрэг одоо төрийн байгууллагуудын хяналт тэнцлийн харьцааг зөв хэмжээнд хүргэх үндсэн зорилго бол нэгдүгээрт агуулгдсан. За тэр утгаараа 152 гэдэг тоор орж. Хоёрдугаарт сонгуулийн тогтолцоог шин шатанд гаргах зорилгыг бол агуулсан байна. Дан ганц мажилтаар тогтолцоогоор явж ирсэн сонгуулийн 31 жилийн ард бид Монголын ард түмэн гарсан. За энэ тогтолцоогоор явж ирснээр хангалттай хөгжлийг бий болгож чадсангүй, ард иргэдийн амьдралын чанарыг хангалттай хэмжээнд бий болгож хөгжүүлж чадсангүй гэж ингэж бол үзэж дүгнэж байгаа. Яг бидэнтэй адилхан гараанаас гарсан ижил төстэй улс орнуудтай харьцуулахад бид бол харьцангуй хойно яваад. Тэгэхээр энэ сонгуулийн системээс үүдэлтэй төрийн эрх барих дээд байгууллагын одоо үнэлэмж, ард иргэдийн дунд хүлэн зөвшөөрөх байдал зэргийг харгалзан үзэж энэ сонгуулийн хосолмол тогтолцоог бол хэрэгжилж явах нь бол зөв хэрэг юм а гэж ингэж бол үзсэн. За энэ утгаараа 76 гишүүн нь мажоритар буюу хуучин тойргийн системээр сонгогдно. За 76 гишүүн нь пропорционал буюу нийгмийн бүлгүүдийн төлөөллийг хамруулахаараа онцлогтой гэж үзэж энэ тоог бол олсруулж орж ирсэн байна. Гэхдээ энийг бол одоо юу гэдгийг зүгээр 76 дээр нэмэх нь 76 гэдэг хэлбэр байдлаар гэхээсээ илүүтэйгээр тойргоо сонгогдож байгаа тойргийн эрхчгийг төлөөлж байгаа 76 гишүүн. За түүнтэй ижил тэнцүү хэмжээний буюу ижилхэн саналын эрхтэй улс орны хөгжлийн бодлогыг тодорхойлох үндэсний хэмжээнд нэрсийн чагсалтаар сонгогдох 76 гишүүнийг оруулж ирж байгаагаараа онцлогтой гэж ингэж бол үзэж болно. Яг нь 76 дээр 2-3 зүйлийг бол нийгэмд яригдж байна л да. Яагаад 152-ийн баг байж болохгүй юм уу? Яагаад заавал 50-50% байхын гэдэг асуудлууд бол нэлээд яригдж байна. Өнөөдөр ч бас энэ сэдвээр төвлөрч их сайн ярих болов уу гэж ингэж бодчих. Төрөө хэллээ мажоритар тогтолцоо буюу тойргийн газар нутаг хүн амын төлөөллийг хангаж байгаа энэ тогтолцоо үндэсний хэмжээний нийгмийн бүлгүүдийн одоо дуу хоолой шингээс энэ тогтолцоо хоёр бол харилцсан ижил хөв тэнцүү байжиж бие биендээ хяналтыг тавих тэ аль нэгнээсээ давуу байдлыг эрэлхийлж тойргийн хит явц өрх шигт нийцэхгүй байх тэр боломжийг бол бүрдүүлэхээр онцлог гэж үзэжлээ. Ардчлалын намаас 76 гэдэг тоо дээр санал нэгцсэн юм уу, гар өртсөн зүйл байгаа юу? Дэмжиж байгаа юу? Ардчлалын намын хүчний бодлого хороо нэг зөвлөлт хөрсөлт хийсэн. Энэ дээр бол энэ асуудлыг яриад за 150-аар бол тэндээ бол юм аа. А тодорхой төвшний ингээ холимогдлолцоо байх нь зөв. Тэгэхээр 76 хэрвээ үнэхээр засгийн сарааны нэг чинь төлөөлөл хийгээд болно гэж ярьж байгаа бол ядаж бодлогын төвшин бол 60-40 хэлцээтэй. Өөрөлдөл 60% нь тойргоос буюу орнотгийн төлөөлөл, дүүргийн төлөөлөл байд. А 40% нь бол үнэхээр бодлого ярьдаг тэр одоо үндсэн хэмжээний бодлого ярьдаг гэсэн олж хэн зөв зүйтэй юм гэж ярьж байгаа. А Монгол улс яг хоёр танхимтай парламент байх нь герман шиг байх юм бол энэ бол харьцааг бид нар бол өөрөөр хэлж болно. А нэгэд хоёр танхим нэг танхимтай парламентын үед бол бид нар төлөөлөлтийн талаас бол 60% орнотгийн төлөөлөл юу одоо тойроо сонгох нь зарчмын зөв юм а гэсэн байр суурьтай байна. А нөгөө талаа 50-50 чир юу болохгүй нэ гэж. 50-50 чир сонгуулийн үр дүнгээр засгийн газрыг байгуулахад бас зовлон гарах юм байна. Аль нэг нь олонх болж чадахгүй те засаг байгуулахад хүндрэл үүсээд энэ нь өөр айгүй магадгүй сонгуулийн дараа үндсэн хуулийн шинэ хямрал гэдэг нэр тэмээ гарч ирээд ингээд үндсэн хуулийг сайхан өөрчлөөд
улс орны аваад гоё болох гэсэн чинь сүүлдээ засгийн газарш байгуулж чадахгүй хэмжээнд очлоо штеп гэдэг асуудал бас гарч магадгүй ч гэсэн ер нь хайрцааны тэнцвэрлээс бол 60-40 байх нь бол айл нэг нам нь бусад намуудаа санал тавьхаар засгийн газрын эмхлэн байгууллагууд бас илүү бодит болсон гэх юм аа. Ийм их тооцоо судалгаа бас хийцэн байна. Тэмүүжийн хувьд ямар байсан шүү дээ? Ер нь зөвхөн үндсэн хуулийн дээр топчгээс илүүтэйгээр юм хий зарчмын бичиг нь бол энэ үндсэн хууль гэдэг өөрөх нь баримт бичгийн онцлог юм байна гэдэг талаас сулаачдын зүгээс ч гэсэн нөгөөдгөр Арслан намын одоо яг энэ сандуудыг боловсруулж явах явцад бас тэнд ажиллаж исэн нэлээд олон хүмүүсийн байр суурин дээр нэгдлүүлсэн юм. Үндсэн хуулийн дээр аль нэг тогтолцоод төдөө хөвтэй байна эсвэл одоо 76-гийн мажоритараар 76-гийн профессионалаар сонгоно гэдэг ийм байдлаар бичих юм бол магадгүй ингээд нэг сонгуулийн дараа профессионал нь илүү байх хэрэгтэй юм байна гэдэг байр суурь бий болчих. Засах хэрэгтэй бол тийм хэрэгтэй ч юм уу. Тэгэхээр нөгөө үндсэн хууль өөрөө их доктортой бос. Ер нь бол дахиад сая бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 19 онд орсон, 22 онд орсон, одоо 23 онд гээд орох гэж явж штэ. Яг бодит байдал дээр нэг агуулгатай залтууд руу. А тэгэхээр энэ залт дахиад нэг хугацааны дараа гэхээр хүн төс өөрөөр аргагүй байдлаар хөрчих гэдэг боломж байгаад. Тийм учраас үндсэн хууль дээр урт хугацаанд тэр хууль өөрөө доктортой болгоо одоо тодорхойлж үйлчлэхийн тулд хувь бичгүүлийг зохимжгүй юм байна. Тийм учраас сонгуулийн тогтсон холимог байна гэж тодорхойлоод сонгуулийн хувь тогтоомжоор энэ хувь ярилцвал илүү үр дүнтэй байсан юм шүү гэдэг. Сонгуулийн тухай хувь. Тийм, сонгуулийн хувь ярилц. За тэгээ сая засгийн газрын зүгээс үйл ажиллагаа үндэслэлээр бас дурддагч ах шиг байна. Ер нь бол энэ удаагийн үндсэн хуулийн өөрчлөлт дээр ч гэсэн Арцсан намын зүгээс нэг байсан байр бол одоо бодлого бол өмнө нь бид ч гэсэн ийм байр суурийг илэрхийлж байсаа та хэд ингээд асуулыг авч хэлцэхгүй дутуу орхисноосоо болоод одоо дахин дахин гар хүрэхэд хүрээд байна. Одоо холимог тогтолцоотой холбоотой сонгуулийн энэ альтернатив хувилбарыг 19 онд гэсэн санал болгож тавьсан. Яг нь 2012 онд энэ өөрчлөлтийг энэ тогтолцоогоор сонгол нэг удаа яваад үгүй болсон. 28-нд байна тий. Тэр үед энийг үгүй хийсэн гол буруут нь бол Арцсан нам өөрөө байсан. Нилээн зовжож энэ хуулийг баталж исэн. Харамсалтай нь 4 жилийн дараа өөрөө санаачлаг гаргаад яг үндийн хэлэхэд бол Ардын намын дараа Арцсан намын дараа гэдэг хоёр хүн үнцөлийн цэц дээр гар аваад цэцийг ашиглах замаар энэ тогтолцоог үгүйсэн байхгүй юу. Тэгэхээр энэ сурамжаа биднээс аваад ер нь бол үндсэн хуулиар тогтолцоогоо баталгаажуулж өгөхгүй бол сонгол үеийн өмнө намууд хоорондоо тохирцсон юм эсвэл аль эрх мэдэлтэй байгаа нам нь өөрийнхөө ашигтай хувилбарыг тулах байдлаар ингээд яваад иж магадгүй юм байна. Тийм учраас үндсэн хуульд ямар нэг аргаар бол тогтолцоо орхон зүв байна. Гэхдээ тооны хавцаагаа шууд бичих бол эрсдэлтэй байх шүү гэдэг хандлагаар хэлж байгаа. За яг тоотой холбоотой юм яриад ирэхээр зөвхөн нэг асуудал байгаа. Эрх мэдэл хуваарлттай холбоотой үндсэн хуулийн зохицуултууд ч нэг дувчир дутагдaltaй байгаа учраас хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлийн энэ харилцан хэлтийн тогтолцоо ажиллаж өгөхгүй байна. За ажиллахгүй байгаа шалтгаан дотоод юун дээр илэрч байна гэхээр улсын их хурлын засгийн газрын хоёрын одоо байр суурь солигдоод байна. Парламент болон ард түмний нэрээс хууль батлаад мөнд татвар төлөгчдийн мөнгийг засгийн газар хэрхэн үр дүндээ ашиглаж байгааг одоо хянах үүрэгтэй юм институт шүү дээ. Харамсалтай нь өмнөх 30 жилийн байдлыг харахаар засгийн газар улам бүр дан хаагаад парламентын дээр гарч ирдэг энэ байдал анзаарэгдаад байгаа учраас энийг шийдэх арга зам юу байх вэ гэдэг эрэл хайгуул үндсэндээ сүүлийн 20 жил явсан. Энэ 20 жилийн одоо хариулт нь юу байсан бэ гэхээр хоёр хэл хариулт байсан. За нэг бол улсын хурлын гишүүд засгийн газарт бөөнөрөө ордог хязгаарлах хэрэгтэй юм байна. Тэгжээж үлцэн хэсэг нь засгийн газар хянах хэмжээний сонирхол зөрчил болох юм байна. Эсвэл энэ давжаа одоо манай сүхгийн хэлсэн, скватрын хэлсэн энэ хитрхи жижиг арчлын төлөөллийн болон хариуцлагатай механизмыг ажиллуулж чадахгүй байгаа энэ парламентыг томруулах юм хоёрын хөдөлбөр байна гэсэн. Тэгээ энэ хоёр хөдөлбөрийн нэгийг 19 онд орсон. Тэр үед Арцсан намын байр суурь бас маш тодорхой байсан. Тоогоо нэмчүүлээ яасан юм бэ? Яг гэвэл наад гишүүдийн засгийн газарт орж орох хязгаарлалт чинь өөрөө төр зүрээ арга шиг харагдаад байна. Явааргүй мэдхэн одоо ер нь бол ардаа нэг таагүй үр дагавар үүсэх болцгүй байна гэдэг 3 жил өмнө хэлжсэн. Тэр үед бол их хурцд аваагүй. Яг хэлжсэн нь болсон. Ер нь бол 2 жилийн дараагаас л засгийн газарт би орж ажилламаар байна гэдэг сонгогдсон. Нөгөө төрөний хэлсэн тодорхой нутаг дэвсгэр дээр одоо эзэн шахуу суудсан байгаа тэр хэсэг чинь орж ирсэн. Тэгээд одоо энэ хэрүүл үргэлжлээд
дараа үндсэн хууль руу гар хүүгүй гэдэг рүү тулж байгаа байхгүй. За, заавал тоог одоо ингэж нэмэгдүүлэхгүйэр одоо хүмүүс бол маш дургүй нэг үнэ тэ. Дахиад нөгөө парламентийн нэр хүнд яг үнэ юм уу тэ. Дахиад 76 юу хөвшлийн банкны хулгай нүүрсээ яа гэж хаа 76 хүсэхгүй байх гэдэг хандлага байдаг шүү дээ. Тэгэхээр яагаад тоо гэж гэдэг дээр та. За, энэ тоон дээр бол би жоохон тайлбар хийчих хэрэгтэй. 99 гишүүнтэй болох нь зүйтэй юм байна гэдэг анхны одоо олон нийтийн дунд улс төрчдөөс мэдэгдлээ хийсэн бол би. Гэхдээ тэр нь 13 жилийн өмнө. Тэгээ 13 жилийн өмнө анх хийсэн. Яагаад хийсэн бэ гэхээр тэр үед бол би их хурлын төрийн байгуулалтын байнгын орны дарга болчоод байжсэн. Тэгээд юу орж исэн бэ гэхээр цаашдаа 12 оны сонгуулийг яаж бүтэлтэй болох вэ гэдэг асуудал миний өмнө хурцаар тавигдсан. 2008 оны 7 сарын 1-ний хэрэг явуулт юу харуулсан бэ гэхээр мажитар системээр одоо манай нам ялаад тэгсэн нэ Улаанбаатарт болохоор мандатын тоонд нь харьцуулахаар ардс нам хорин суудлын 14-д нь ардс нам буюу бусад намууд авцсан. Өөрөөр Улаанбаатарт бид ялагдсан. Гэтэл бид нар бусад дэвсгэр дээр үл ялцсан баггүй. Тэгээд 45 суудалт болсон. Гэтэл яг хүн ам сонгогчдын тоогоор зөрүүтэй тойргууд их байсан. Хоёр сонгуул дамнаад энэ асуудал яригдсан. Тэгэхээр энэ дэр юу гарсан гэсэн мажитар системийн сул тал маш хурц гарсан. Тэгээд тэр 8 оны 7 сарын 1-ний баяр дарга давн туулахтаа нөгөө сонгогчдын авсан саналтай адилхан суудлаар бол бид давуу ялцсан хөртлөө ягаад эвчлэн засгийн газар байгуулж байгаа гэж асуулт өгсөн шүү дээ. Тэгтлээ бид 60-40 гэдэг шиг сонгогчдын саналын хайрцаглал хийцэн. Өөрөөр хэлбэл де факто бол парламент бол одоо бодит байдал дээр бол нөгөө ард түмнийхээ эмийг бол тусгаж чадаагүй. Йоо де юре тусгаж чад де факто тусгаж чадаагүй. Цөөн сонгогчдод тойргоос гарцсан. Тэгээ тэрэн дээр сонгуул шударга усулсан гэдэг лоуертл гэдэг яриа үүссэн. За эндээс юу болсон бэ гэхээр миний одоо анхны хийсэн дүгнэлт бол дараагийн сонгуул дээр хэрвээ нам маань дахиад хүчин зүтгэл гаргаж байгаа маш тасдаг 50 суудлаа авахд чудрагаар явсан ч хүлээж хэрэгдэхгүй юм байна. Юм байна. Яагаад Улаанбаатар жишээлбэл одоо хинч ялсан гэсэн сүүл хамаарах байхгүй. За тэгээ энэний цаад уг учрыг ингээд мажитар системгээд нэг ч урд нь сонгуулийн ороо мороо олон жил явцсан байсан. Ингээ харахаар 76 дотор яаж тоо бодоод зөв хуваарлах гээд процессор системийг найруулах гээд болж өгөхгүй гэсэн. Тэгтэл одоо 12 оны төрөний сая Тэмүүжин гээлдгэр би бүтэн жилийн амьдралаа зориулж хагаад сонгуулийн холимог системийг хоёр намынхантайгаа ил талд ажиллаж ийж нэг юм хийсэн. Бүрэвэл сонгуулийг бүтэмжтэй явуулахын тулд өөрийгөө золиослож байгаа ч хамаагүй юм байна. А гэтэл тэр үед нэг буруу юм хийгдсэн. Цэц хажуунаас орж ирээд нээлттэй чагсалт бүхий одоо Германы тэр ууг нь олон зуун парламент төр зохимжтой байдаг систем бид хийсэн л дээ арга ядаа. Гэхдээ тэр чагсалтыг хаалттай болгоод араас нь санал хураахтаа бидний сонгуульд явцсан ойгуур бид нар өрсөлдөж байгаа орон төр саналийн утсыг хавсаргахгүй нэрийн чагсалтыг нийт танилцуулаагүй байхгүй. Ингээд хаалттай чагсалтын хамгийн муу хэлбэрээр цэцгийн хамжлагтай сонгуулийн орооны маань дутуу хийсэн ажлын үр дүнд бидний эхний хийх гэсэн сонгуулийн систем маань жоохон муу нэр зүүцсэн. Гэхдээ үүргээ биелүүлсэн байхгүй. 12 оны сонгуул үндэстний зөвшөлттэй үрэнд 50-60 шилжилт хийсэн. Яагаад гэсэн бэхээр тэр үеийн сонгуулийг хийхээ өмнө Украинд, Тайланд хоёр дараалал сонгуул нь бүтлгүүдсэн байсан. Одоо ингээ 10 жил энд хурцсан шүү дээ аль хэдийн тэрнээс ч хойш. Тэр ийм байдалд оруулахгүй гэсэн зорилго тавьсан. За үндсэн асуудалд ороход дөрвөн тооны үндэслэл нь юу юм бэ гэхээр ийм ба 76 дээр ингээд 100 гарах чий гэхээр гурван оронтой тоо шилжих тухай нийгмийн болохгүйсэн. Гэхдээ ер нь бол ийм дөрвөн үндэслэл байна. Нэгдүгээр хуулийн шаардлага байна. Хоёрдугаарт нийгмийн, гуравдугаарт улс төрийн, дөрөвдүгээрт эдийн засгийн шаардлага байна. За би хуулийн шаардлагыг хэлэхэд яг өнөөдрийн тухайд бол 12 оноо орхиод өнөөдрийн шаардлага ярих юм бол Монгол Улсын засгийн газар яагаад 152 өргөн барьсан юм бэ гэхээр 152 гэдэг тоог нь судлаачид ажиллаад мэрэгжлтнүүдийн гаргаад куб язгуур бусад улс орнуудын харьцуулгыг судлаад үлгэр жишээ загварын хувьд бол Монгол улс нэг юм байх юм байна гэж хэлсэн. Нэг хоёрдугаарт их хурлын төрийн байгуулалтын байнгын өнд тогтоол гараад улс төрийн намуудын зөвшөлтөд тунхахыг хэрэгжүүлэх зорилгоор засгийн газрын наад үндсүүлэх өөрчлөлт оруулж ирэх гэж гисэн. А тэр нь юугаар нөхцөлдсөн юм бэ гэхээр өнгөрсөн оны намар үндсүүлийн цэцгийн гаргасан 100 гаргасан үндсүүлийн цэцгийн шийдвэрийн нөхцөлдсөн. За тэрний бүр урд чинь үндсүүлийн 2000 нэмэлт 19 онд уус нэмэлт өршөлт байгаа. Энэ дээр ягаад дутууд болсон та нар гүцээгээ өгөөч. Тэр чинь угаасаа улсын талцал тэмцлийн үр дүнд ерөнхийлөгч нь янз бүрийн байсуутаа нам нь өөр тэгэл байгаль шийддэг ажил байхгүй. Тэгэхээр нөхцөл бүртгэд юм болгол бүтдэг шүү дээ. Тэгэхээр тэр үед дээр зарим нөхцөл бүрдээгүй байжээ. За ингээи 20 оны сонгуулийн дараа бүгд сургамж авсан байна, харсан байна. Хаа хаана эвлэлж шүү дээ. За ингээд нийгмийн шаардлагыг ярих юм бол түрүүн одоо амрынсхийн сайд дарга хэлээ. Нийгмийн шаардлагууд нийгэм иргэний нийгэм гэдэг манад 92 онд байсангүй. Хитгэн зүгээр насаар нэг мэрэгчлэр хуваагдсан юм байсан. 92 оны үндсэн хууль ихэд бид иргэний нийгмийн төрөөс хараат бус оршдог энэ сувлэгч нарын бүлэг, энэ инженер гэдэг юм уу, одоо сэтгүүлчдийн холбооч гэдэг юм уу те. Эдгээр чинь маш хүчтэй олон зуун бүлгэлд нийгэм хуваагдад задраад хувийн өмч, хувийн ашигтай бодиттой болцсон байхгүй. Тэгэхээр энийг одоо улс төрийн нам зохион байгуулад ингэ явах гэж оролдоод ингэ явтал нийгэмдэр яаж ийм өнөөдөр
манай парламентыг улс төрийн төлөөх биш шаардлагыг авсруулаад хэлэх юм бол өнөөдрийн парламентыг улгаач нарын парламент, үлгэрлийн парламент, намын парламент та нар төлөвлөж чадахгүй байна. Та нар бүгд зайлцгаач гэдэг юм. Тэгэхээр энэ чинь юу орж ирэхэд төлөвлөх чадамж байхгүй нэг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр намын үлгэрлийн хулгайч нарын гэдэг парламентий чинь яаж засах юм гэхээр та нар сайн хүмүүс оруулж ирэх гэдэг. А сайн хүмүүс наанаас гарч ирдэг гэхээр сонгуульдар. А тэр сонгууль нь хаанаас явдгийг гэхээр намуудаас. Тэгэхээр нам сонгуулийг нь шинтгэх ажил давхар бас хийгдэх хэрэгтэй. Нэг үндсэн хуулийн заалт ичээд за сайхан болох гэдэг юм биш. Тэгэхээр тоо яах юм? За тооноос чанар шилжих. Хоёр янзын тооноос чанар шилждэг. Ухаалаг одоо юм гэдэг мэрэгэн ухаантуудыг сонгоод явах гэж бол 7 хүн байхад болно. Монгол улсыг удирдахад 7 мэрэгэн ухаантан. А энэ ардчлалын философи нь ард олныг төлөөлдөг мэрэгэн ухаантай байна, хөрөнгө чинээтэй байна, үл шалтгаалаад хин итгэж ийн тэр олонхоо бүрдүүлсэн төлөөлөгчөө илгээгээд тэр төлөөлөгчнөр нь барьдаг олонхын засаг багхгүй юу? Энэ нам нь гэдгээр ингээд хүн байх хэрэгтэй гэх. Оо тэр чинь үгүй готлчин хүн байх хэрэгтэй багхгүй юу? Гэхдээ тэр чинь хинийч төлөөл тэр тэнэг гэдэг чинь тэр бусдын хувьд ухаантай байж болохгүй багхгүй юу? Тэгэхээр ийм тохиолдолд бол цөөн хүн байна гэдэг бол буруу. А дээр нь олонхын энэ засаглал дотор учраас эрх мэдэл хувийн өмчтэй нийгэмд цөөн хүнд эрх мэдэл очихор ардчлалын ганцхан философи баг. Энэ хэрвээ цөөн хүнд эрх мэдэл төвлөрөх юм бол хэзээ ч эрхчлөлийн ардчлал байхгүй. Тэгэхээр энэ асуудал үүсэж байгаа. Тэгээ энэ 76 чи яачаад байна вөхөр дэлхийн парламентууд дотроос хамгийн цөөн хүн байна. За нуулгүй хэлэхэд би одоо ингээд улс төрийн орчныг зөндөөл судалж ирсэн өөрөө орж байна. Тэмүүчин бит хоёр нийлээл сонирхлын зөвчтэй үйлдэл за жийх хөл бит гур хийгэл сонирхлын зөвчлөлд батлуулж ирсэн шээ. Одоо сонирхлын зөвчтэй үйлдэл чи автар бит гур шүү дээ. Бит гур хинч дургу байсан гэсэн гурван талаас нь гойдж ороод 76 тэйч. Гэтэл энийг муугаар ашиглах болцсон өнгөрсөн парламент зөндөөл байгаа хөөхгүй. 3 5лаа нийлээл. А тэгэхээр энэ 76 дээр ийм асуудал үүсээд ихний 99 гэсэн юм а. Одоо болохоор ямар асуудлууд үүсэж ийнэхэр яг 99 гэдэг чинь бол зүгээр би бол 99-с 152 гэж юм. Гэхдээ яг 152-ийн тухайд бол яг гишүүнийхээ хувьд бол бүлгийн урал байнгын орон дээр хэлж байгаа юм бол магадгүй 28 оны шинэ үеийн шинэ үйл яригадаад дараачийн үеийнхээ энийг авч үзсэн цогцтой байж бол. Гэхдээ абсолют утгаараа манай судлаачд бол өөрийнхөө ямар ч улс төр үүсэхгүй хамаагүй л гаргаад тавина шүү дээ. Тэгэхээр энэ дээр би хэлж байгаа танд бас нэг хэлэх юм эдийн засгийн шаардлага нь юу болчиход байна вэ гэхээр 2005 оноос хойш их үрийг тэгэлснээс хойш Монгол улсын эдийн засаг чөтрөөсөө салаад огцом 5 оноос мөнгөтэй болж ирсэн байхгүй. Тэгэхээр энэ их хурл дээр маш их хэмжээний их наядаар хэмжигддэг мөнгүүдийг хуваарилдаг болж улс орон энээс хамаардаг болчоор нөгөө 76 гишүүний чинь конок маш хүн цэнтэй болж ирсэн. Тэгээ энэ дээр ирэхээр нам нь одоо ингээд явцсуурлаа, сонгуулаа хийж чадахгүй намууд нь ингээд тэгэхээр парламентийн нөлөөмж байгаа. Энэ 1920 оны үед дэлхийд дахин парламентийн хямрал эхэлсэн байхгүй. Энэ парламентийн хямрал дээр бүх үеийн парламент ч муухай юм байна. Парламент ер нь буруу юм байна. Намууд бүрэн бүтгэе боллоо гэх. Энэ арчлалч нөлөөлсөний үр дүнд дэлхийн 2 дугаар дайн энэ олон гуйлынчилж гарч ирсэн. Тэгэхээр одоо яг бид яагаад энийг өрсөж хийх гээд байгаа гэхээр эрх хөрж байгаа нам дараагийн сонгуульд нам тавиулчих гээд айгаад байгаа гэж үгүй шүү дээ. Өнөөдөр яг манай тойргууд дээр ирвэл бид хинээс айх гэж. Гэтэл дахиад гуравтхан энэ ардын намыг ялчвал шудраг ус сонгуул боллоо гэх байхгүй. Тэгэхээр одоогийн намын энэ эрхэрж байгаа улсууд юу хэлж байгааг харин ч бид дангаараа ингээд хоёр намын тогтолцоо байсан нь одоо ингээд бүр сөрөг хүчин маш хагадаад сонгуулийн тогтолцоо боломж бас олохгүй байна. Мэдээж иргэдийн хэлдэг шиг манай намын удирдлагууд сайн үнэ дэвшүүлэхгүй байна. Буруу зүрх юм байгаа. Тэгвэл тэр нь намын санхүүжилттэй одоо энэ хулгайл өвөртэй холбоотой юм тустай асуудал. Гэхдээ ганцхан үндсэн хуулийн нэг залт хийгээ болчихгүй юм шиг араас нь сонгуул улс төрийн нам парламентийн чуулганы хурлын дэг гээд ингээд араас нь ингээд чигжиж өгсөнтэй хуучин бол нэг залт хийчих өрчихэд байсан юм. Тэгэхээр одоо тоо хамгийн энгийнээр би одоо хэлэхэд одоо ингээд бага ангийн хүүхдүүд дээр ажиллахад багшийг 50 хүүхдэд ангид байхаар энэ чанар муутай байна гэдэг. 20 хүүхдэд ажиллаж чи тулж ажиллаж чадна. А эрх мэдлийн өрчин тийм биш байхгүй. 20 хүнтэй болоод ирвэл тулж ажиллахаар нэг хүн 10 20 хүнтэй хувилдах боломж хүний потенциалын хувьд дээдлэн 20 гэж байгаа юм. А ер нь бол 15 хүнд бол одоо би нөлөөлж чадах юм байна шүү дээ. Тэгэхээр эрх мэдлийн хүмүүсийг угаасаа төрийг яагаад хувилдах тох гүйцэтгэх шүүх юм гэдэг чинь нам дотор нь одоо та нар хувилдахад болчихдог. Уу эн чинь угаасаа эрх мэдлийн орчинд одоо байж байгаа дэлхийн улс орнууд юм чинь одоо ингээ хардтал тэ хятадын урт төрш маань 9 хүнтэй өдөрдох товч байгаа хамгийн өмнөх урлаараа 7 болгоцсон. Экспертүүд гадныхан хэлж шít. СЖБ эрх мэдлийг төвлөрүүлж байна. Ойрынхоо хүмүүс 9 байхаас айж байна гэж. А тэгэхээр бид яаж ийм нөхөр зөвхөстэй хязгаараар одоо зардал чирэгдэл 152 бол ордон шинээр барьна зардал чирэгдэн нэмэж байна. Яг өнөөдөр парламентын зардал нь бол өөрө бага л да. Манай нэг ордон шинээр барих юм уу? Гүү штэ. Одоо тэгж буруу ойлгоод байгаа. Хоёр гишүүнийг өөрөө цуухаар. Одоо хоёр гишүүнийг өөрөө цуухааргүй ер нь манай парламентын ордонд чинь их хурл засгийн газар ерөнхийлөгч аюулгүй зөвлөгөө дөрван байгуулах ер нь бол яаж сууж болох вэ? Тийм тэр зөвхөн 76-аа манай гадаа өөр газар суучаад хуралдаж ирж байгаа. 76-аа дарга гэж ойлгочиход байгаа байхгүй юу? Дарга гэж 76 чинь төлөөлөгч байх шээ. 150 болгож байгаа зорилго бол 76 даргаас
152 төлөөлөгч буюу ард түмнийг бүрэн төлөөлдөг болгоё. Тэгэхээр ховрын ажилтай биш болчих шээ. 76-аа дарга гэж энэ Саяс Экватор гишүүн сайтын хэлж байгаагаар бас эрх мэдлийн төвлөрөл бол бас нэлээдгүй байгаа учраас эрх мэдлийн төвлөрлийг хоёр дахин бууруулъя, төлөөлөх чадварыг хоёр дахин нэмэгдүүлэх гэж байгаа. Жишээ зүүрийнхээ уучлаараа би энэ дээр 76 гишүүнтэй парламент өнөөдөр 39 гишүүн цуглаад хурал хуралдах боломжтой. Тэндээс 20 гишүүн шийдвэр гаргачихж байгаа. Парламентийн шийдвэрийг. За тэгвэл тэр 20 гишүүн нэг бол 10-10-аараа нэгдэх боломж нөхцөл ингээд харах юм бол магадгүй нэг ойлголцолд хүрсэн нэг бүлэглэл болсон 10 хүн бол парламентийн шийдвэр гаргахад 50% нөлөө үзүүлчихэж байгаа байхгүй юу. За тэгвэл 152 болчоод тэр 10 хүн 152 дотор хэдэн хувийн нөлөөлөлөө үзүүлэх вэ гэхээр 25% нөлөөлөлөө үзүүлээд нэг дахин одоо юу гэдэг нөлөөлөх чадвар нь буурчихжээ гэсэн үг болж байна. Ингээд ирэхээр нөгөө төрд орохдоо улс төрд орохдоо эрх мэдлийн давуу байдлыг ашиглаж бизнес элдв авилгал те бусад зөвлөлүүдэд оролцоод их нөхцөл боломж бол эрс буурах тал руугаа явна. За хоёрт нь гэдэг тоотой яг хатуу байгаа юу? Өөрчлөгдөхүүл гэж хүмүүс байна. Хоёрт нь шүү дээ. За уучлаарай. Хоёрт нь 76 гишүүнийг сонгоод оруулж байгаа нам тойргоос сонгогдоод ороод ирж байгаа одоо нэр дэвшээд сонгогдоод ороод ирж байгаа хүн хоёрын хооронд хяналт тэнцэл бол ижил тэнцүү хэмжээнд хүрэх боломжтой гэсэн. Улс төрийн намууд энэ олон нийтээс ирж байгаа шүүмжлэлийн дагуу намын нэрийн жагсаалтаар орсон гишүүдийг нэрийн татуулахаас өсүүлээд өөрчлөх, шинчлэх энэ бүх боломж гарцна нэгдэх учраас энэ дээр бол их тийм том давуу тал гарч байна. Зүгээр яг энгийн ойлголт өгөх юм тулд нэг кноп магадгүй те эрх мэдлийн томоохон үнцэнтэй зүйл болсон бол энэ одоо тал нь байхгүй болсноор ач холбогдолтой болчих. Ард иргэдийн зүгээс тоо нэмэгдэх гээд байна. 76 парламентын гишүүнийг тэжээх мөнгө нь хаана байна гэх мэт айгүй олон зүйл дээр санаа зовоодлох байгаад байгаа байхгүй. Энэ 76 гишүүн 152 болохоор өрөө тасалгаа яах нь. Нэг өрөөнд аруулаа суусан ч болчих шүү. Өрөөнд тийм үстэй парламентын гишүүн заавал өрөөтэй байна гэж хэн хөлчилсэн жишээлбэл гих мэтчлэн ингээ энгийн прагматик зүйлүүд дээр бид саатмаг байгаа. Харин 76 гишүүнтэй явж ирсэн өнгөрсөн 31 жилийн хугацаа чинь бидэнд хөгжил төвчлөө авчирч өгч чадсан юм уугүй юу гэдгээс бид асуулт асуух хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ зөргөттэй өөрчлөлтийг хийж бид энэ парламентыг яг одоо саяны Сүхбаатар гишүүний хэлсэнчлэн ардчлалын төлөөлөх зарчмын дагуу ард иргэдэд нийгмийн бүлгүүдэд төлөөлөх чадвартай төлөөллийн танхим болгож хувирсан. Тэгж хадвал өөрчлөлт ирнэ. Тэмүүжингийн хэлсэн үгэн дээр бас Тэмүүжин маань ч гэсэн бас тэрийгэ эргэж харж бодоороо. Би энэ 20 жилийн хугацаанд яг нэг ойлгосон шүү. Холимог тогтолцоотой байна гэдээ хуульчилчихаар буруу болноо. А хосолмол буюу тэр чин дотроо хоёр янз. Холимог микс систем гэвэл нэг өөр, параллел бол хос гэдэг систем болчихно. Зүгээр ямар ч юм байга. Улсын хурлын нийт гишүүний 25-аас 4/1-ээс доошгүй хувь тэнцвэрлэх аргаар сонгоно гэхгүй бол альч намууд бас итгэлтгүй. Би зүгээр судлаач яг байр сууриас хэлж. Зүгээр ингээ хэлчих юм бол нэг формалны 10% 20% чинь энэний чин цаад зорилго нь профессионал буюу намын чагсаалттай нам өөрөө маневрээс гадна иргэний нийгмийн бусад төлөөллийг оруулж ирэх механизмыг гаргах тэр профессионал элементээ хувьчлахад нь оршиж байгаа болохоос биш. А тэрийг 50-50 гэхгүй ч гэсэн 4/1-ээс доош хүн гэж хувьчлах юм бол бүх юм утгагүй ачаалалтай явж байгаа юм. Энийг бол би одоо альфисэр бас хүмүүст хэлмээр байгаа. Манай зарим хүмүүс дуу хоолой яаж байгаа зүгээр л хослол юм уу холиод хийчихнэ гэдэг л үг оруулж байгаа үгүй. Маш чухал 4/1-ээс доошгүй гэж хийхгүй бол энд үндсэн хуулийн өөрчлөлт оруулж байгаа ачаалууд баг дараагийн жилүүдэд 50% ачаалууд байх. Бид нэг шинэ гинц дотор үгүүг орчлоо л доо. Үнэхээр зүгээр даргаж ирээл. Үнэхээр тоо нэмэх тогтолцоо шинжлэх гэдэг хоёр бол өнөөдрийн халуун сэдв ярианыг гол агуулж байж магадгүй. Гэхдээ энийг хийх болсон шалтгаанаа бид нэг ярих хэрэгтэй байхгүй юу? Бид нэг шууд үр дүнээр өсөрж ороод энэ үр дүнд ийм болох гэдэг нэг хэлээд байгаа боловч учир шалтгаан нь юу байсан юм бэ гэдэг асуултанд эхлээд хариулах хэрэгтэй. Бодит байдал дээр харах юм бол учир шалтгаан юунд байсан бэ гэхээр ерөөсөөл Монголын 92-ний үндсэн хуулийн эрхэм тойрлын зарчим чинь хаана бичигдсэн юм бэ? Энэ хэр зэрэг хангагдаж байгаа юм бэ? Парламент нь парламент шиг тийм улсын хурл нь улсын хурл шиг засгийн газар шиг шүүх нь шүүх шиг ажиллах хэмжээний үндсэн хуулийн байгууламж энэ үндсэн хуулиар байна уугүй гэдэг асуулт өгсөд байхгүй юу? Би маш тод санаж байна. Улсын хурл дээр нэг хууль гараад ерөнхийлөгч өргөн бариад нэг хууль гараад үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр шүүгч нарыг прокурорыг шүүх эрх мэдлийг олж авч байгаа байхгүй юу? Яг бодит байдал дээр Монгол улсын эрх мэдл хуваарлтын зарчмыг алдагдуулаад үндсэн хууль дурдгдсан нэг байгууллага үндсэн хуулийн институц болсон байгууллагуудын эрх мэдлийг болоож авах тийм хэмжээндээ гажиг үүсэж байгаа. За энэ асуудал дээр хуульчид үндсэн хуулийн шүүх рүү гомдол гаргасан чинь хариу юу гэжсэн гэхээр эрх мэдл хуваарлсан яг тэр өгүүлбэр чинь үндсэн хууль дээр хаана байна вэ гэдэг асуултыг нөгөө үндсэн хуулийн шүүх нь асуудлыг
Улуургаар нь харахыг хүсэхгүй, үг хүсгээр одоо нухчин дарах гэж оролдож байгаа хэлбэрийн багхгүй. Тэгээ яг аргагүй ингээд харсан чинь Монгол үндсэн хуулийн дээр одоо эрх мэдлийг хууль тогтоох гүйцэтгэх шүүх гэж хуваарна гэсэн тэр өгүүлбэр байхгүй байна. А хууль тогтоох хэрэгдлийг улсын хурлын гүйцэтгэх мэдлийг засгийн газар хадгална гэдэг ч юм уу тэр өгүүд нь алга. Алга байгаа учраас яаж яаж нэг вэхээр одоо засгийн газар улсын хурл хоёр ч юм зүгээр холын батан болоод сууж байгаа байхгүй юу? Одоо цаашаа хаашаа хатуурч яах гэхээр шүүхийг яаж ажиллах ёстой гэдгийг зааварчилж эхлэх хэмжээний одоо тийм эрх мэдлийн том одоо вакуум болсон байна шүү дээ. Тэгэхээр одоо бодит байдал дээр энэ улсын хурлын тоог нэмэх тухай, персонал элемент оруулах тухай гэдэг чинь суур асуудал нь ер нь энэ хууль тогтоох эрх мэдэл чинь хууль тогтоохоор ажиллаж чадж байгаа юм уу? Гүйцэтгэх эрх мэдэл чинь гүйцэтгэх эрх мэдлийн төвшөнд байгаа юм уу? Одоо би дахиад асуулт асуумар санагдаж байна. Одоо яг хөгжлийн банкны шүүхөр явж байна. Тийм. Гүйцэтгэх эрх мэдлийн кабинетийн зарчмаар ажилдгүй юм байна. Яг улсын хурл шиг одоо социализмын сайдын зөвлөл шиг хурлааны хэлбэрээр ажилдаг юм байна. Нөгөө ерөнхий сайд түүний кабинет гэдэг ойлголт байхгүй. Одоо сайдуудын ерөнхий сайд гэдэг хэмжээний ерөнхий сайд нь сайдуудтайгаа нэг хэмжээний эрх мэдэлтэй буюу нэг гар өргөх одоо статустаа сууж штэ. Тэгэхээр иймэрхүү энэ засаглалын холион бантан чинь Монгол улсад нэг асуулт тавьж байна. Нэгдүгээр эрх мэдэл хуваарсан уу? Хоёрдугаар наад чинь парламентын засгалтай юу? Ягдгүй парламент дээр гол шийдвэрүүд чинь гарахгүй байна. Парламентын чинь эрх мэдлийг улсын хурлын дарга гэдэг нэг албан тушаалтан нь үндэсний хэлбэрийн зөвлөлдөр чирж очоод би тэнд шийдвэр гаргаж байгаа учраас та нар ийм шийдвэр гаргаад буцаагаад ирээд тулгадаг хэмжээнд ирсэн биз дээ. Тэгэхээр биднес тоог нэмсэн ч гэсэн эрх мэдлийг болоод авдаг улсын хурлын даргатай ахлаач худлаа болно. Биднес профессионал сонгуулийн тогтоог оруулсан ч гэсэн хууль тогтоох эрх мэдэл чинь гүйцэтгэх эрх мэдлэлээр хил заагаан салахгүй байх юм бол бас худлаа болно. Тэр араас нь олон хөдөлгөөн байгаа. Суур шинжтэй шинтгэлүүдээ яаж хийх юм бэ? Тэгээ ямар сайндаа саяны өөрчлөлттэй холбоотойгоор дутуу хэрэгцээ юмнуудаа дахиад ардан дахиад дутуу болоо гэж одоо гоншигнохын тулд ядаж эрх мэдэл 20 дугаар зүйлийг өөрчилж байгаа юм байна. Эрх мэдлийн өөрчлөлттэй холбоотой хэсгээ. Нэг. Хоёрт нь 19 онд хичнээн гайхамшигтай давхар дайлыг аваа хийлээ, сонирхол зөвшөөрлийг өгөө хийлээ. Улсын их хурл засгийн газар хяндаг болдог гэж хэлсэн мөртлөө 2 жилийн дараа цэцтэйэр маргаа өсгүүлж байгаад ашиглаж байгаад хүчингүй болгоод буцаад давхардал нөмөрч штеп. Яг өнөөдрийн гоё ярьж байгаа өвүүд чинь дахиад цэцтэйэр очоод яг энэ буцаад энэ наргаараа хүчингүй болчих юм шиг. Тэхийн тэхгүй тулд энэ цэцтэй холбоотой сая ашигласан үндсэн хуулийн цэцийн санал гэдэг үгийг яаж утгажуулах юм бэ? Үндсэн хууль дээр бичвүү. Үндсэн хууль дээр үндсэн хуулийн цэцийн гарж байгаа одоо тэр маргаан чинь үндсэн хуулийн аль залтыг нь давуу өрхтэй гэж үүлзээд аль залтыг нь энэ дэвтэг одоо залтаг зөрчилдөж гэнэ гэж хэмжих метрийг хийж өгөх үү? Метрийг хийж өгөхгүй бол дахиад өчнгөө болно шүү дээ. Ягаад гэвэл төрөөч яг жилийн өмнөх одоо хамгийн алдаатай үндсэн хуулийн цэсийн шийдвэр чинь 1990 оны 2000 онд орсон нэмэлт өөрчлөлтийн залтыг ашиглаж байгаад нэмэлт өөрчлөлтийг нэмэлт өөрчлөлт зөрчиж гэнэ гэж дүгнж байгаа ичихгүй одоо утгагүй логгүй тэмдгүүлт гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр суураар нь хэдүүлээ харах боломж байсан уу? Нэг. За харах боломж байхгүй гэж байгаа бол за одоо энэ яг ганцхан залтаараа сонгуулийн тогтолцоод бүгд нь өөрчлөх боломжтой юу? Ягагт бол үндсэн хуулиар яг энэ сая өн засгийн газараас хөндөж байгаа тэр залт чинь бол сонгуулийн тогтолцоотой залт биш байхгүй юу? Улсын хурлын одоо бүрэлдэхүүн хэд байх тухай залт. Яг арийнхын заалтан дээр сонгуулийн тогтолцооны залт байж байгаа. А гэтэл яг засгийн газар жоохон залтаа ажиллаж байгаа. Араас нь орох. 76 гэдэг үгийг тий угаас 92 нь үндсэн дээр үлэн дээр 76 гэдэг үг байгаа учраас тэр 76 гэдэг тоогоор нь ашиглаад өвчлөө биччихье гэдэг байдлаар ажиллаж байгаа. А тэгэхдээ арын байгаа нөгөө сонгуулийн тогтолцооны залт тэр урд байгаа сонгуулийн тогтолцооны залт хоёр чинь дахиад өөр хоорондоо одоо яах юм биш үсттэй гэдэг болгоомжтой бас гарч ирэх байхгүй. За хүн намаас асуудал тодруулж. Одоо энэ 76 гэдэг тоо дээр хүн нам ямар байр суурьтай байгаа. За эмэгтэй улс төрт одоо хүч үзэх гээд явж байгаагийн хувьд энийг яаж хүлээж авч байгаа вэ? За эндэж энд одоо айгүй туршлагатай хуульчтэй улс төрчд том байна л да. Том том асуудал хэлсэн тийм. Тэгэхээр яг уу ерөөсөө энэ ард иргэдийн одоо тий бид нарт ард иргэдэд ойлгомжтой байдлаар бас энийг тайлбарлах хэрэгтэй юм болоо гэж бодож байна. Яагаад тэгэхээр өнөөдөр бид нар ингээл сошиал дээр тий энэ яриа ингээ гарах болгонд 76 хуулгачийг 76 хуулгачиар нэмж яах гээд байгаа юм бэ тий гэдэг ийм асуудал тий яригдчихэж штэ. А гэтэл бид нар буцаагаад иргэд тэгвэл тэр 76 хуулгач чинь яагаад
би болсон юм би гэдэг энэ асуудал руу буцаж эргэж харах хэрэгтэй юм болов. А тэгэхээр 76 хуульгачгийн сая бас маш олон одоо тийм хууль зүйн талаас нь тайлбарлаж байна. А гэтэл яг өнөөдөр бид нэр ингээ харахаар яг парламентын одоо ардчлал гэж байна уу? Тэр одоо төлөөлөл маань хангагдчихээн үү те? Өнөөдөр эмэгтэйчүүд Монгол улсын хүн амын 51%-ийг эзэлдэг хэрнээ парламентод ерөөсө 10 одоо 3% 17% те 13 хамгийн давраад 30% байна шүү те. Төлөөлж штэ. А дээрээсэн хөгжлийн бэрхшээлтэй иргэд. За тэгээд дээрээсэн мэрэгжилтнүүд гээд. А гэтэл өөрөө энэ сонгуулийн тогтолцоо гэдэг асуудал чинь тэр чигээрэл ерөөсөө нэг юм өнгөний сонгуул болсон тий. Тойрогоо усалдаг систем болсон. Буцаагаад яг одоо тэр тойрогтой хийсэн одоо амлалтуудаа тий хийж хэрэндээ төсөв хөрөнгийг төлрүүлдэг болсон. Энэ асуудлаас үүдэлтэйгээр өнөөдөр энэ сонгуулийн тогтолцоо ард иргэдийн одоо бидний төлөөлөл шүү дээ тий би ерөөсөө улс төрийн төлөөлөл биш л дээ. Аа тэгтээ жишээлбэл миний төлөөлөл энэ парламентт байна уу гэдэг энэ асуудлыг л бид нар тавих хэрэгтэй юм болоо. Аа ингэж ярихгүйгээр өнөөдөр одоо жишээлбэл ийм олон одоо юм ингээд нэг хуулийн талаас нь тайлбарлаад байгаа хүмүүс ойлгохгүй аадах шиг юм. А тэгтэл 100 одоо тэр пропорционал тогтолцоо буюу нэгсэндээ холимог тогтолцоо өнөөдөр ороод ирсний ач холбогдол нь юу юм бэ те гэхээр бид нар одоо үнэхээр төлөөллөө зөв сонгодог те нэг асандоо тэр тойргийн систем дээр очиад ингэж одоо тойргоо усалдаг тэр мөнгө тараадаг те энэ одоо зүйлүүд маань нөгөө талаасаа одоо асуудлууд нь шийдэгдэнэ гэж харж байгаа 76-г дэмжиж байгаа 76-г дэмжиж байгаа. Тэгэхээр яг 152 боллоо гэд нэг асандоо бид нэр 1992 оны үндсэн хуулиар бол юу юм бэлэн шүү дээ. Ерөөсөө нэг гишүүн 29,000 одоо хүн амыг одоо төлөөлж ирсэн бол өнөөдөр бүл бүтэн 30 жилийн дараа энэ байдал чинь нэг гишүүн 46,000 одоо хүн амыг хүнийг одоо төлөөлөх буюу нэгсэндээ бид нар 2.1 саяас бүл бүтэн 3.3 сая хүн болчоод байна шүү дээ тийм. Тэр нь чинь цаг хугацааны асуудал. Дээрээс нь нийгмийн одоо шаардлага байна. А гэтэл дахиад одоо зүгээр ингээд харж байхад нэг юм байна. Үндсэн хууль гэдэг нэг юм нэг юм хадганд ороогоод ингээд дээшээ дээдлээд ингээд тавьчихдаг. Тэгээ тэрэн дээр хинч гар хүрч болдоггүй юм шиг ийм ойлголтыг бас одоо юу гэдэг яваад штэ тий. А энэгээл үндсэн хуулинда гар хүрлээ. Үндсэн хуулинд одоо хамаагүй гар хүрч болохгүй гэдэг асуудал ярьж. Яг хөө мэдээж бид нэр одоо үндсэн хуулиа дээдлэх, тэрийг сахиж тий одоо мөрдөж явах нь иргэн хүн бүрийн өөрөг, Монгол хүн бүрийн өөрөг. А гэхдээ өнөөдөр цаг үе өөрчлөгдсөн байна, нийгэм өөрчлөгдсөн байна, эдийн засаг өөрчлөгдсөн байна. А энэ бүх салбарын асуудлууд ингээд яригадад ирэхээр 30 жилийн энэ одоо тогтолцоо маань өөрөө энэ салбарын асуудлуудыг шийдэж чадсан юм уу, тийм ээ? Ард иргэд маань энд өөрөө сэтгэл ханамжтай байгаа юм уу? А тэгэхээр альва зүйлийг бид нар шинжил сайжруулж тэрэн дээрээ тусгах зүйлээ тусгаж өгж явж ийж өөрөө хөгжил шинжилэл гэж ярихгүй болвол тийм зүйл байхгүй байгаад ах чинь өө ин болохгүй ээ ингэж болохгүй гэдэг ингээд суугаад ах нь бас одоо өрөөсгөл ойлголт юм уу гэсэн ийм бол байр суртаа байгаа. За баярлалаа. Найруулагч төхөөд энэ хэдэн минутын реклам үсны дараа энэ сэдвийг өргөжлөө.
хэлцүүлэхдээ эргэн тавтай морилон. Хэдүүлээ студид нэг яриа үзчээд тэр ярианы хүрээнд дараачийн асуулт аваад явъя. Хосолбол тогтолцоо гэдэг нь бас байж болох зүйл. Ягдгүй л их хурлын нэг хэсэг гишүүд одоо дахиж сонгогдох боломж багассан. А нөгөө талаар шин задлуу нам гишүүд гэдэг нь одоо 36 нам хүмүүс орох дур хүсэл их байна шүү дээ. Торгөлдөө. Тэгтээ юуны тогтол холимог тогтолцоо гэдгээр ороод тэгтээ 76 гэвэл арай нэг дөрөв настай хөхөд аавынхаа дээлийг өмсөж байгаа юм шиг болчиход байна. Монголын ард түмний амьдрал юу вэ? Ачаад л юу вэ тийм ээ? Зүгээр 2% 2 нь 3 гэж ангилвал 2 нь шууд сонгогдоод 1 нь цогсоолтар болно. Тэгэхдээ манай онцлог бол манайх л Германы хуультай 2011 онд яг энэ хуулийг Чимид гэдэг профессор Санзай гэдэг газар 7 хүнтэй суугаад хийцэн баггүй. Тэгэхээр их хурд хоёр талаас нь хууль оруулж ирдэг бантгнал чигээд нөгөө цогсоолтар гэдэг нь ард түмэн мэдхгүй хин нэгэн хүн гараад ирцэн баггүй. Тэгэхээр одоо бол намын ард хүн байд гэдэг баггүй тийм ээ. За нам дургүй хүний сонгосон гэсэн намаа л сонгоцсон гэсэн үг. Тэгэхээр энэ тооны хэвд бол миний 76 байхад 30 хөрөхгүй ч гэдэг 30 орчим нэмж болох л баг. Тэгээд тэр холимог гэдгээр юу цоохин гэдгээр ороод энэ холимог дүү байв л. Энэ баруун Европын ихэнх орнууд холимог системтэй. Нэг хэсэг нь пропорционал системтэй. Тэрийг өндсөн хувьдээ зааж өгдөг. Манайх өндсөн хувьдээ зааж болно. Ерөөсөө өндсөл заахгүйгээр сонгуулийн хуулиар хийж болох ажил ууг нь. Сонгуулийн хууль шинж болох ажил гэхгүй. Сонгуулийн хуулийг тийм амархан дараагийн парламент өөрчлөх гээд байгаа юм бол дурн хөрөл өндсөн хуулиа ч өөрчлөх шүү дээ. Тэгэхээр одоо дөрвөн шаттай хилцэн энийг дэргэж хаан зүгээр сонгуулийн хуулийг өөрчлөл хийчихвэл болно л да. Өдөгтлэр их хурл өндсөлд өөрчлөлт оруулах гэж байгаа бол тэр өөрөд хийх л байна. Ингээд байгаа юм. Дөрвөн настай хүүхэд аавынхаа дээлийг өмссөн юм шиг юм болно. Одоо манай парламентийн төлөвшил чинь ямар байгаа юм бэ? Нөгөө баахан хулгайдныр холбогдоод байгаа ялагдчихар татгдсан нөхөрч чинь дахиад энэ үнцүүлд гар хүрэх нь эрхтэй юм уу гэдэг юм алог их асуудал ярьж байна. Бидний яг би төрөөс хөвгшүүлсэн яасан нэмэх үнцэлний юм байх гэдэг. Одоо тойргийн систем яваад байхаар зарчимгүй нэр тэмдэг гарчаад штэ тойрго маллий тойрго услий гэдэг ийм зарчимгүй нэр тэмдэг ашиг явж байгаа мөнгөний сонгуул болсон. Уг нь бол үндсэн хуулиараа үндс Улс орны гүнээр сонгосон цагаас Монголын ард түмний нийтлэгшрэлээ явах хэрэгтэй. Улс орны нийтлэгшрэлээ явах хэрэгтэй. Ард түмэн төлж байх хэрэгтэй. Гэтэл тэр цагаас эхлээд тойргийнхаа услах тухай тэгээд дээрс нь нэгэд ховийнхаа юм хийдэг юм болч. Тэгэхээр бидний ийм зарчимгүй улс төр засыг гэж харж ивэл углуураар нь солих хэрэгтэй. Энэ бол парламентын холимог систем дээрс бол гүшүүдэн тав тодорхой биш нэмэх. А түрүүн бас амарсан даргач хэлээ да. Дарга гэдэг ойлголт бид нэг буруу яваад ирсэн. Одоо улсын урлын гишүүд гэж бол өөрийнхөө төлөөс шарахгүй дандаа 76 дарга гэд сонгогдсон үн чинь өөрөө бүгдийг мэддэг болоод чаддаг болоод ингэж явсан сурч энэ буруу юмнууд энэ юмнуудыг засах хэрэгтэй гэж хараад. А зүгээр энийг дагаад ганцхан үнцүүлийн нэмэлт хийгээд бүхсэл шийдэхгүй. Бидний нэг алдаач үнцүүлийг өөрчлөхөд ингэж заа даа гэд үүдээ хача болгох гэдэг. Энийг дагаад жишээлбэл төрийн өндөр албан тушаалтанд хариуц хүлээх хөлтэй болоо. Өнөөдөр парламентын дөрөвд могод нүүрсний хулгайч нарыг дүрлээ, жидүүгээр дүрлээ гэдэг гаш явж нөгөө энэ хүмүүстэй хариуцлах тоостой хуйлгүй байгаатай холбоотой юм аа. Тэгэхээр улсын хурлын гишүүн сайд хэм байдэ. Тэр хүмүүст үнэхээр хууль зөрчих юм бол тодорхой хэмжээний хариуцлах хүлээлгдэг улс бол чадахгүй бол сонгогдсон цагаасаа мартдаг тийм юм руу явчаад байгаа холбоотой юм аа. Энэ нь өөрөө парламентын дээр хүндийг унагаад байгаа учраас энэ асуудлыг бид нэрвэх. Тэгэхээр энэ үнцөлтлээ нэмэлт орсны дараа төрийн өндөр албан тушаалтанд хариуцлах хүлээлгдэх бие даасан хуультай Монгол Улс болох ёстой. За дээрээс нь сайн тэмүүл яваа яв. Яг нь урд нь өргөн болжсэн төсөл байгаа шүү дээ. Дээрээс нь тэмүүжингээ яриад байгаа чинь санаа зовдог. Улсын хурлын дарга үндэсний аюулгүй зөвлөлийн гишүүн байдаг бол уг нь үнцөлтөр байхгүй л дээ. А гэхдээ энийг дагаад тэр үндэсний аюулгүй зөвлөлийн тухай хууль юу дээ? Аюул олон хуулиудыг бид нар зохицоор нэрлэх шаардлагууд байгаа юм аа. Гэж хэлэх гэдэг. А ер нь зөвхөн бидний бас нэг юм байр савч мэлдэм гэдэг юм дээр төсөв юм хайлч юм. Гэхдээ жижиг шингэ гэдэггүй. Зөрөөд нэг юм одоо альч нам хамаг ард энэ марс нам заралчмаар байна. Одоо хүн нам юу ч үгүй парламент. Энэ олон яам агентлагуудыг яагаад нэг байшинд оруулж болдог? Бүгд том том байшинтай байдаг. Бүгдээрээ машин ундаг. Энэ олон төрөмжт үйлдвэрийн газрууд ямар хэрэгтэй? Эднийг одоо хөвчлөгийн хөвчлөд нийлүүлхийн нийлүүлдэ тийм үү?
яамдыг нэг газар руу агентлуудын нэг газар руу үнэхээр батлан болох яам шиг юм гадаа тэр юмсан тодорхой яамдууд бол би даасан байшинтай гэдэг. Бусад одоо чиг үүргийн яамдууд бол нэг байшин ч гэсэн оруулж болдог. Иймэрхүү байдлаар ингээд айгүй олон байдлаар асуудлыг бид нэр одоо үүнд ард түмний зовоогод байгаа. Нөгөө мөнгө нь хайчих юм, байшин нь хайчих, энийг дагсан эрх юм бан хайчих гэдэг асуудлуудыг шийдэж болно. Яг үнэн чанартай их хурлын гишүүд бол бодтойл төр амар нэг тийм ямтлал доороо бахан хүн өдөртэй тийм байдгүй штэ. А ганцхан конопны ирэх мэт л байгаа тэр бүх яриад байна. Тав нийлэл сайдыг булааж авъя. 8 ууд болохоор хэдүүлээ баг алтан бус бүлэг болоод 2 сайд авъя. Хитэн төрийн наримчгийн дараа ийм агентлагийг томилгоо хийгээл эн чин л өөрөө Монголыг хөвдөд байгаа. Одоо ингэ энэ асуудал гэдэг нь сөрөө нөгөө цогц дурдсан. А 2 өнөр өөрөө бас манай мэдээс ч гэсэн гарч ирж байгаа нэг санаа багхгүй. Зарим нэг буруу ойлголтуудыг засахстай гэж. За үнцөлтэй холбоотой ойлголтыг засахстай. А сая одоо нэг тийм төрөг өөрөг нэгэ цонхон өршөлтэй болох хэрэгтэй гэж нэг чадварлаг байлгай гэж. Чадварлаг байлгай гэдэг нь яриад байгаа. А энд чинь юу ордог вэ гэхэл гүйцэтгэлийн тухай яриа шүү. Хольж болохгүй шүү. Айл болох засгийн газрыг те олон сайдгууд цонхон өр ашигтай ажилуулах тухай ярьж. А нөгөө талд нь энэ цонхон гэдэг үгчээ хэрэглэгдэж болгох нэг ойлголт бол энэ төлөөлөг цонхон байлгай гэдэг ойлголт байхгүй шүү. Буруу шүү. Тий, буруу. Энд ардмын төлөөлөл буюу сонгогчдын төлөөлөл гэдэг чинь нөгөө хүчтэй бүх мэдээлэл агуулгдсан, санхүү мөнгө байгаа, болсон хүчин байгаа, гүйцэтгэх мэдлийг хянах хэмжээнд очих ёстой шүү. Тэгснээс биш парламентын гишүүдийн тоог цөөлөлөл зөрөөд хоёр зүйл амилж байгаа. Нэг нь дарангуул амилна. 50-аас доош парламентын гишүүдтэй улс орон дандаад дарангуулагчийн хажуудалд байдаг одоо даган байсгчдын суудаг шагналын танхимлог байгаа хгүй юу? А хоёрт нь юу амилдгүү гэхээр төлөөлөгийг цөөх болгоё гэж хоёрхоор дарангарал амилж эхэлдэг. Нөгөө иргэн биш, мандат авсан иргэн биш. Тусдаа анги амилж эхэлдэг. Нөгөө 30 гэр бүлчил босч ирж шүү дээ. Тэгвэл тийм учраас төлөөлөл цонхон байх тухай яриа биш. Гүйцэтгэх мэт цонхон байх тухай яриа байдаг шүү. Энэ ойлголтын зөрөв гэж. За сая өнөөгийн үгэн дотор гарсан нэг хамгийн чухал зүйл. Дахиад нэг эрх мэдэл хуваарлт. Бидний сийн шийдэх гэдэг зүйл чинь гол агуулга эрх мэдэл хуваарлт та. А эрх мэдэл хуваарлт дотор засгийн газрыг хэн чадах парламентаа болох тухай яриа багхгүй юу? А манад ягаад 76 хулгайч бий болоод байгаа юм? Манад ягаад мөнгө эсвэл янз бүрийн араас энэ эрх мэдэлтэй хүмүүс чинь конофо үнлээд очиж одоо тэр зүйлийг аваад байгаа юм бэ гэдэг шалтгаан мэдээж тойрог сонгож байгаа толботой. Тэр энэ тухай зөндөл ярьсан байна. Гэхдээ яг энэ зовлон туулсан улс орнууд чинь бас нэг шийдэл нь бол юу гэхээр парламентын гишүүн гэдэг хүн өөртөө ажлын хэсэг байгуулад өөртөө гүйж засгийн газрыг хяндгүй маа. Тэгэх юм бол сонирхлын зөрчил үүсгэхээс гадна парламентын хяналт гэдгийг зүгээр шантажны хэрэгсэл болгоод гүйцэтгэх хэрэг мэтлэр хувийнхаа ашиг сонирхлыг хангуулах тийм зүйл болж хувирд юм аа. Тийм учраас парламентын гишүүд яаж хяналт засгийн газар хяналт тавьдг үхэхээр парламентын хяналтыг бие даасан байдлаар хэрэгжүүлдэг эйженси байгууллагууд, хүний эрхийн үндэсний комисс, аудит гэдэг юм ийм байгууллагууд. Эсвэл бие даасан прокурор гэж яриад идэв. Шинжээчд. Парламентаар бүгдээр нь нийл сууж байгаад байнгын хороо буюу эсвэл хяналтын төр хороо юу байгуулад тэгээд яг засгийн газрыг очих хянах болохоор гишүүд нь хэлхэлдэж гүйхгүйгээр тэр чиглэлээр мэрэгсэн шинжээчдийн баг томилж. Тэгээд тэр баг нь очиж хянж бүх юмыг уудалж хэрэгтэй мэдээлэл нь аваад нээлттэй сонсгол дээр орж ирээд гишүүдэд ийм ийм боллоо гэж тайлбарладаг болохоос биш. Гишүүд нь 2-3-аар бөөгнөрч яам гэсэд тэгээд сүүлдээ ард түмний нэрийн өмнөөс парламентын нэрийн өмнөөс хянах гэж явж байгаа боловч бодит байдал дээр нөгөө яамныхын сайдын 12-ийн дуучиж уулзч жаад хувийнхаа ажлыг амжуулаад тойргийнхаа мөнгийг тохироод нөгөө түрүү өнрөөгийн хэлэлдэг их цохимжгүй үг бүрсүүлдэ тойрог маллах гэдэг үг гарч ирж байгаа шүү дээ тий. Тэгэд ийм байдлаар орд юм аа. Тэгэхээр үндсэн хуулийн энэ өөрчлөлтийн тухай яриа бол зөвхөн тоо тогтолцоо хоёр биш шүү. Зөрүүлээд наад парламентын хяналтыг засгийн газар тавихын тулд ямар механизмуудыг ашиглах байдлаар тавих гэдэг юм бэ? Парламентын гишүүд чинь одоо бол хүмүүс тэгнэ. Төрүүнээс хойш дахиад яриад байна. Нэг шийдвэрт гарах улсын хурлын гишүүний жинг бууруулах тухай ярьж байгаа. Зөв. А зөрүүлээд юу ярих хэвээр вэ? Парламент институтээр хүчтэй ажиллах тухай ярих хэвээр байхгүй юу? Одоо л хүчтэй хувь хүмүүстээр тулгуурсан одоо хүчтэй парламентын тухай, хүчтэй засгийн газрын тухай яриад байна. Тийм биш. Хүмүүс бол хүчтэй байх тухай биш. Хүмүүс бол төлөөлөлөө хэрэгжүүлэх дундаж иргэдийн зөвлөс. Дундаж иргэдийн жирийн одоо ухаалаг жирийн дундаж иргэний одоо хийж чадах хэмжээний ажлыг хийхэл хүмүүс гарч ирж штэ. Энд дээр нэмэлт хөө. Тэр хүмүүсийг
хүчтэй болгодог зүйл бол ерөөсөө институт юм уу? Энэ дээр бол ерөнхий сайд биш дээ. Оюун ертөнц нь бол сая баясаа сайд бид нэр ингээд ярьж байгаа. Энэ ерөнхий сайд сая хэлсэн байгаа. Энэ үнцүүл нэмэлт өөрчлөлт юм. Нийт албан нөгөө бидний ашиг сонирхлын зөрчлийн үйл нэр маш том мэдгэл хийсэн. Их хурлын гишүүн болж байгаа улсуудын одоо төрсөн дүү, таматан сад, төрсөн дүү эхнэр хүүхд бол удирдах албаншаал төрд ажиллахгүй. Хоёрдугаар таматан сад нь тэр ойд төрлийн улсууд нь тендерээс одоо ямар нэгэн төртөө олбоотой төсөл одоо хилцэлд орохгүй гэж. За ингэснээрээ бол энэ бол бүгдийг шийдэхгүй олон юмгээ байгаа ч гэсэн эхний хамгийн том аалзны одоо ялзралын хэсгийг буюу энэ их хурлд орсон маш том боломжуудыг алдчихсан. Тэгээ одоо ингэ орох. Тэгэхээр энэ бол яг дараагийн өөр дараагийн шатлсан бидний тооцож байгаа зөндөө юм би. Гэтэ энэ бол хамгийн том одоо энэ юмыг хуульчлаад ирэхэр зэрэг 24 оны сонгуульд бол орё гэж бодож нэлээд юм аахгүй. Энийг цааш тааны үхэр манай ардын нам бол социал демократ нам ярьдаг үзэл дундаж давхаргын төлөөлөл зөнхөлсөн парламентыг бүрдүүлэх гол агуулга бол өргөн ард түмний төлөөлөлтийн бүрэлдэхүүнтэй цөөн хэдэн ховрын бараа болцсон элит хэсгийн кастин системийг үүсгэж байгаа ийм байдлыг бид их л задлахгүй болохгүй гэдэг. Энийг л манай ерөөсө одоогийн удирдлагууд үзэж байгаа. Бид энийг дэмжиж байгаа хөөхгүй. Тэгээ одоо шил энийг эсэргүүцэж байгаа манай зарим одоо улс төрчид нэг юм ярьдаг. Хоёр цагтай болчихилдэг. Гэтэл тэр чинь ард түмний төлөөлөгчдийн бүрэлдэхүүн тоог өргөдөхгүй л байгаа хөөхгүй. Уугийн санаанд адилхан. Энд чинь нэг л болохгүй нэгдэж шүү. Хоёр тахин болгоод тоогийн зарим бүр 3-400 болгоё гэж ярьж байгаа хүмүүс нэсэргээр энэ 76 дээр эсрэг хандаад байгаа хөөхгүй. Тэгэхээр эн чинь логик нь юу вэ? Бүгд нэг энэ 76 гэдэг энэ давжаа парламент дотор юмаа тааруулах гал, байнгын орныхаа ажлыг зохицуулах гал, юмаа хуваарлах гал, намуудаа багтаах гал, нийгмийн төлөөлгийг багтаах гал. Тэр байтугай та одоо төрүүлдэж штэ. Хэрэгт хөвг 4-5 холбогцоор парламентийн чадамж сулрлаа. Парламент ажиллах чадамжгүй боллоо гэж. Би дэлхийд төр энэ олон парламент 4-5 битгээл 7-8-аа хэрэгт холбогдвол ёс зүйн зөрчил доороо дуудагдаал, шалхагдаал, шийтгэгдэл огцроод явж байгаа. Тэр нь парламент нь яах вэ? А манад 4-5 амьдрал болсон 4-5 холбогдчих таарна шүү дээ. Тэгэхээр 76 дэнжигнээл Монгол улс ер нь одоо парламентгүй болчих гээд байна. Монгол сөнчих гээд байна гэж. Тэгэхээр эн чинь геополитикийн орчин гэж яриад байгаа чинь одоо Монгол улсын геополитикийн нөхцөл байдал маш хүндэрчлээ. Гадаад хүчин зүйлүүд Монгол руу оролцоо илт нэмэгдэж байна. Гэтэл бид энд байгаа нэг шүүхийн 5 хүн хаалга татах гэж байна. Гэтэл парламент нь ганхаал тэндээс нэг 2-3 улс бидний шахалт үзүүлэх ингээл улс орны хувь зээ эргэчих гээл. Тэгээд тэрийг дагаж алийг налах уу гэж ийм яриа болж байгаа даа шүү. Тэгэхээр өргөн бүрэлдэхүүнтэй ард түмний төлөөллийн байгууллагын төлөөллийг багтаасан улс төрийн намуудын оролцоог нэмэгдүүлсэн хоёрхан нам зөвхөлсөн сүулдэ одоо биднийг дангаараа нойрхоод байна гэж хүмжилж штэ. Тэгэхээр бид энийг либералчил зөөллөд улс төрийн системийн зөөлөн болох ихний түлхүүр нь бол энэ үндсэн хууль дээр хэрэг энэ уян хатан заалтай. Дараагийнх нь сонгууль улс төрийн нам, тэгээд сонирхлын зөрчил, авилгын асуудлууд, тэмцэх асуудлууд гэдэг. Тэгээд парламентийн дэг байгаа. Цөөхөн статусыг одоо дээшлүүлж. Тэр ийм ухсраа юмнууд явж байгаа. Нийслэл яг төсөв хилцгээр ингэдэг нэг тойр руугаа хувааж байгаа. Тэгээд нийслэлд хідэн төгрөг одоо нэг иргэн ноог чи ингэ задрага гаргаад тэгэхээр амар инээд дөрвөнөөр тагаардаг. Тэхүү амынх нь 50% байгаад байдаг тий. Асуудлынх нь хамгийнх нь байгаад байдаг. Тэгэхээр 152 болохоор мэдтгэв нийслэлд ирдэг хөрөнгө оруулалт болж байгаа. Тэгэх байхгүй. Зүгээр би энэ дээр товчход тайлбарчилъя. Ягаад гэхээр энэ нийслэл юм уу аймагт хийж байгаа хөрөнгө оруулалтаар уралддаг байдал чи угаасаа байх эсвэл гэж үзээд нь шүү дээ. Энэ мажистар тогтолцооч өөрө тэр уралдаанд оролцоод болчоод байна. Аль аймгийн улс төрчид нөлөөтэй вэ? Тэр аймгийн илүү хөрөнгө оруулалт хийгээд байна. Тэгээ яг аймаг нь хөгжсөн үхэр хөгжөөгүй. Нийслэл мань хөгжсөн үхэр хөгжөөгүй өнөөдөр. Өнөөдөр сэлб төслийг өнөөдөр Зөвхөтөр сайд засгийн газар дээр бид одоо сэлб төслийг хэрэгжүүлэх гэдээ ярьж байна. Энэ төсөл жишээ нь 20 жил яригдсан төсөл байхгүй. Ягд хэрэгждэггүй гэхээр сэлб голын зүүн талын иргэн Баянзүрхт өргөт, баруун талын иргэн Сүхбаатарт өргөт. Энэ хоёр дүүргээ сонгогдсон гишүүд нь нийлээд энэ иргэгийг нь тогчуулаад зам тавьчих тийм боломжгүй л явж ирсэн тогтолцоо бид өөрчлөх гээд байна гэж нэгдүгээрт нь ойлгох. Хоёрдугаарт нь энэ дээд дот танхимтай парламент гэдгийг сая энэ судалгаа хийж их явцад бас их олон талаас нь харж үзлээ. Монгол улсад бол ерөөсөө зөгөхгүй тийм тогтолцоо юм байлээ. Энэ нэг бол хаант засаглалтай байсан улсад хэрэгжиж болдог дээд дот танхимын тогтолцоо. Нэг бол нэгдсэн улсад холбооны улсад бий болох ёстой ийм тогтолцоо байгаад байна. Тийм учраас энийг бол бид яриахаасаа өмнө энэ парламентынхаа төлөөлөх чадварыг сайжруулах дээр илүү сайрах хэрэгтэй. Би бол сүүлийн үед юу гэж ойлгодог болсон бэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яриад тоо яриад ирэхлээр дээд дот танхим яриад илүү том юм яриад эхэлж байгаа хүмүүсийг харахтаа энэ өөрчлөлтийг зогсоохсон бодлого юм байна гэж хардаг болсон байхгүй. Ягаад гэвэл ерөөсөө энэ үндсэн хуулийг баталсан ард их хурлын депутатууд бас нэлээдгүй олон амц хэрүүн байна. За мөн дээрэс нь улс төрд нөлөөлж бизнесээ авч явдаг нөгөө манай улс төрчдийн нэрлэлдэр олигархууд, хөрөнгө түнгүүд, нөгөө 30 гэр бүлийн төлөөлөлүүд чинь
энэ өөрчлөлт хийх юм бол боломж болцоогоо алдах. Төрд нөлөөлж, улс төрд нөлөөлж, шийдвэр гаргуулдаг байсан тэр цаг үеийн дуусгар болох гээд байгаа учраас энэ зүйлийг зогсоох сонирхол маш ихээр байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо сүүлийн үед олон нийтийн дунд яаж юм хэрэг тоог цөөлё. 76 ч ихтэй тэнэ энэ хулгайчдын чинь 30 болох чи 50 болох чи гэд. Тэр Тэмүүжин багш маш тодорхой хэлж байна. Төлөөлөх тоо бол цомхон гэдэг ойлголт байх ёстой. Харин төлөөлөх тоо чинь илүү хүртээмжтэй бүх нийгмийн бүлгүүдийг төлөөлж чадчихагаараа олон ургалч үзэлтэй парламентын шийдвэр өөрөө амжилт нийцсэн байдлаар гардаг болох юм а гэдэг. Энэ утгаараа тэгэхгүй бол өнөөдөр хөөштэй 76 гишүүнтэй парламентод нэг гишүүн сонгогдохдоо дунджаар 1.5 тэрбум төгрөгийг зарж парламентын гишүүн болчих. Тэр мөнгийг гаргаж парламентын гишүүн болох сонирхол юунд орших вэ? Амьдрал дээр бодох ёстой шүү дээ. Ямар сонирхлууд байх вэ? Ямар нөлөөллийг бий болох вэ? Ямар давуу талыг бий? Өнөөдөр засгийн газарт хэрэг хэрэглэхийн дараа ажиллаж байгаад нэг зүйлийг маш их анзаарч байна. Тэр юу гэхээр ерөөсөө бид социализмосоо бүрэн салж чадаагүй. Төрийн арга барил үндсэндээ хуучин тогтолцоотойгоо яваад байгаа энийг л бид өөрчлөх ёстой болчих жоох байхгүй. Бизнес эрхэлж байгаа бизнесийн байгууллагууд маш олноор байна Монголд. Гэхдээ дийлэнх нь төрийн шийдвэрийг гаргуулж монополь эрхтэйгээр бизнес эрхэлж байгаа болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид задлахгүйгээр зах зээлийн нийгмийг хөгжүүлэх боломжгүй. Энийг задлахгүйгээр энэ хоёр намын тогтолцоог өөрчлөх боломжгүй. Гэтэл одоо жишээ нь сонгуул болохоор тэгдэг шүү дээ. Ард иргэд ч хэлж байгаа. За энэ удаа арчсан нам хэлж байгаа. Энэ удаа ардын нам хэлж байгаа. Хоёр хэн сонголтод. Гэтэл бидэнд өнөөдөр 36 нам хүртэлтэй байж байна. Төвлийн тоо нэмж энэ холимог тогтолцоо сонгуулийн системд нэвтэрч орсноро энэ боломжууд их. Ер нь явж явж парламентын засгэл гэдэг бол улс төрийн намууд нь бодлогын намууд өрсөлдөж олон намуудын оролцоог хангаж олон талын төлөөллийг бий болгож чадсанараа парламент бүрдлийн хэмжээнд гэж үзэж байна. Хилцүүлгийн одоо хэлэлээ тоогоо одоо ингээд ер нь ойлгочлаа тий. Тоог нэлээд сайн тойроо явчлаа. Одоо нөгөө листээр одоо хэн орж ирэх юм бэ гэдгийг жоохон тодруулж ирээд хөө. Өмнөх 12 оны сонгуул дээр бол нэрэн тодорхойгүй байж байгаад ингээд нөхдөд ороод ирсэн чинь намдаа ингээд одоо дээгүүр намын даргын найзууд нь ороод ирлээ тий. Иргэдийн хүсээгүй сонголт байсан гэдэг асуудал яригдсан шүү дээ. Одоо 76 хүний ингээд 76 нэр ингэж орж ирээд хүнд уулах юм уу? Эсвэл намаас өгсөн юм хаалттай нэр орж ирээд 76 сонгохгүй байгаа юм уу гэдэгээр аюу сайхан яг ойлгомжтой тайлбар тавьж байгаа юм байна. За нэг ойлголтыг засах хэрэгтэй гэж бодож байна. Нөгөө хаалттай нээлттэй гэдэг нэг олон улсын хэллэгээр нэрлэнгүүт хаалттай гэхээр нэрийг нууж байгаад нам дугуйлуулж байгаа гэж ойлгоод байна. Нээлттэй гэхээр нэрийг харуулах юм байна гэж ингэж ойлгож. Энэ нь яг юу болох юм бэ гэхээр хаалттай гэхээр нэр дугуйлсан ч гэсэн дотор нь эренблэхгүй байхыг хэлж байгаа. Нээлттэй гэхээр нэр дугуйлснараа олон хүний санал авсан нь дээшээгээ эренблэгддэг тэрийг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улс 2012 онд хэрэглэгдэхээр одоогийн онлынх нь хэллэгээр бол хаалттай буюу эренблэгдэггүй. Нам хин тнийг нэр дэвшүүлж байгаа нээлттэй зарлана. Гэхдээ тэр хүмүүсийг дугуйлахгүй тэнд байгаа хүмээр төлөөлж намыг нь дугуйлдаг тогтолцоор бол бид яваад байгаа гэж ингэж бол ойлгоно. Энийг холимог тогтолцоо. А нэг талаар бол одоо параллел гэж бас ярьдаг тийм ээ. Зарим улсуудад бол бие биендэ нөлөөлдгөө банчартаар пропорционал хоёр элемент хэрэгжиж байгааг тэгж хэлж байгаа юм. Тэгэхээр манайх бол ерөөсөө 76 нэрээ жагсааж олон нийтэд харуулна. 76 хүртэл шүү. Бас хүмүүс буруу ойлгоод байгаа. Нам болгон 76-ыг төвшүүлэх юм байна гэж ойлгоод байгаа юм. Тэгэхээр зарим нам хүн нам 10-ыг төвшүүлж байна шүү. Ардсан нам 50-ыг нэр дэвшүүлж байна. Ардын нам 76-ыг нэр дэвшүүлж байна шүү дээ. Тэгтэл одоо бүх нам 76-ыг дэвшүүлэх юм байна. Бүгдээрээ 76-ыг дэвшүүлчихэд одоо тэр дэвш хүн нолдох юм уу гэх мэт юм субъектив. Одоо юу гэдэг нь одоо үндсэн зорилгоос хазаасан асуултууд бол яригдчихэж байгаа. Мэдээж асуух ёстой байх. Гэхдээ тэр бол сонголтын асуудал. Мөн адил одоо 76 мажистар төрөг дээр заавалчгүй намууд бүтэн 76-ыг дэвшүүлнэ гэдэг бол байдаггүй шүү дээ. 10 төрөг дээр хүн дэвшүүлчихэд чагсаалтанд 10 хүн чичээ суужих боломж нь намуудад байж байгаа байхгүй нэг талаас энэ жагсаалт дээр ямар байр суурьтай вэ? Нэрсэн ил байх юм байна. Гэхдээ нөгөө ерэн өөрчлөгдөхгүй гэж байна. Нам бол ярьцаад юм нэрсэн. Нэгдүгээр жагсаалт дээр бол одоо хаалттай багсаа тэр нөхөр нам одоо жагсаалтаа гаргана. Ард түмнээр ирэмлүүлнэ гэхээр ямар асуудал бол тэгэхээр олон нийтэд хандгаалтыг бүр pop. Одоо би гарчээд ингээ хөрөнгөний хураагаад өгнө. Би гарчээд одоо бид нар нөгөө тойрогт янзар амлалтыг юмнаас цухтаалах гэсэн чинь эсвэргээрээ бүр ингээ би гарчээд ингээ ард түмний сэтгэл зүйрөө ингээ хэлсэн юм. Баахан popper гэсэн юм. Нам дотроо асуулт. Айгуул бол зарим нэг их мэдлэгтэй гэсэн баахан хүмүүсийг авч шоронд хийн. Ингээ юу тэндэ зарчимгүй байдлаар улс төр оноос болох юм руу уралдаанлаа очно. Тэгвэл энэ бол бүр утгагүй зүйл болж байна. Тэгэхээр нам нэр бол харин нам нь өөрөө дотоод даршил тэр дотоод дотоод тэр хулгай зэлгээ шилдэг ёсцоо хүмүүсийг гарах юм бол тэр намтай л үүгтэндээ
Хариуцлагатай. А тав байхгүй тэрнээс доош байгаа чинь 2% 3% 1% болохоор хитрхээ олон намаад ирэхээр нэ засаглах чадам засгийн газар байгуулалтаас асуудлууд гардаг. Нэгдсэн том бодлого бид нар хийнэгээд улсаа боддог бодлоготой болчихсон чинь энэ жигсаалтаар орж ирэхийг ял дэмжиж байгаа юм. Одоо яа явьж байгааг юм. Тэгэхээр жигсаалтаар дэмжихэд дэмжиж байгаа. Тэгэхээр тэгтээ тэрэн дээр заавал нийт сонгогчдоос авах хувийг нь бид нар 5% бууруулж хэлсэн. Сонгуулийн тухай хувийг зааж байна. Тэмүүж байгаа. А ганц юм нэмчихлээ тавчаа. А тэр тойргийн юм дээр бид нар нэг бүр дахиад нэг ойлгоод дахин дахин ярьмаар байгаа. Энэ хүмүүс ойлгохгүй байгаа учраас юу гэхээр ингээд тулгаачдаг нэмэхэд эдгээр ингээд буруу юм ярих гэдэг. Би нэвтрүүлгийн комментиг хараад байсан. Тэгээ нэг зүйлийг дахиад хэлье. Одоо ингээд сангийн сайд нь Увс аймгаас харахаараа Увс руу хөрөнгө оруулдаг. Ерөнхий сайд нь Хинтгэлс хинтээр хөрөнгө оруулдаг. Одоо зүгээр би жишээ авчихъя. Сангийн сайд ерөнхий сайд хэн бахас үл хамаарад тэр жишээ баахан төсөв мөнгө урсдаг тийшээ нэг жоохон зам тавигддаг бусд нь хаягддаг юм уус болж болохгүй нэг том үйлдвэр байхгүй шүү дээ одоо тэр ийм бодлого эсвэл үгтэн дээр ингээ зарим газрууд руу нөлөөтэй гэсэн сайд олонгууд тэр аймгийн төвд 2-3 соёлын ордон баригтай 2-3 урсан байсан барил тэр нь баг ашигддаггүй шинэ жилээр нэг бүжиг хийх гэж нэг ордог наадмаар хэлдэг ийм үр шиг юмс одоо болигчихгүй энэ юм одоо нэг хаана ойлгож бол урагшаалах цаг нь болцоод шүү дээ тэр нөгөө соёлын төв гэдэг дээр бас нэмээ хэлэхэд А сая бид нар нөгөө 21 аймгаар тойрч бас хамттай хөгжлийгээ да юм хийгээ явсан. Тэгээ яг нэг сумын соёлын төв дээр боловсрлын чиглэлээр би өөр ажилдаг чиглэлээр яриа хийх гээд ингээ хүмүүс дууцсан чи юусэн айгу цөөхөн хүн ирсэн. А гэтэл хэлж байгаа нь болохоор нэг гишүүн суглаа зарлаад тий зарлахаар тэр одоо заал тэр чигээрээ ингээ дүүрдэг бүр алалзаад бүр ингээ ордог гэж байгаа байхгүй. Тэгэхээр буцаад юусэн нөгөө тойр гэдэг зүйл дээр бид нар тэнд нэг суглаа зарлжтэй хүмүүсийг цуглуулдаг мөнгө тараадаг тийм энэ л зүйл өрөөсөө тэр хаас айгүй байна. Тэгээд өнөөдөр 21 аймагаар явж байхад бол үнэхээр хүмүүсийн амьдрал бол үнэхээр муу асуудал байна. Энэ нөгөө сонгуулийн PR хүн нам дээр ихлэ 21 аймагаар явцсан уу юу? Жохон гайхсан. Аавын нутаг гэдэгсэн тийм. Ерөөсө 21 аймаг бид нар мэдээлэл түгээж авсан. Яг одоо сая би өмнө хэлсэн шүү дээ. Ард иргэд ерөөсө хүмүүс мэдээлэлгүй байна. Ерөөсө айгүй буруу ойлголттой байна те. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар те. А дээрэс нь сонгуулийн тогтолцооны талаар бүгдээрээ айгүй буруу мэдээлэлтэй байна. Тэгээ очиод ингээ мэдээлэлээ өгөөд ярилцаад сонингоо өгөөд ингээ ярилцахад аа ийм учиртай юм уу те. А ийм юм бол бид нар дэмжилгүй авах үү. 30 жилийн хугацаанд бид нарын амьдралд ингээ өөрчлөлт гарсангүй шүү дээ гэсэн ийм хүмүүс маш их байна. Тэгэхээр энэ бол ерөөсөө арт иргэд өгсөн мэдээлэл юм аа гэж. Одоо энэ дээр рекламын цаг болсон гэдэг хэрэгтэй. Реклам үү. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Жинжир латте. Хэлбраар хөрөнгөлүүлж хайнаа найлцгаая. Худалдаа хөгжлийн банк. Сорилт баймаар солонгос оттоги. Оттоги. Алия. Стик чипс идэж үзсэн үү? Чихэн дөрөлт амтагдна. Өөсөө. Слайдинг. Ирүүл ойлгох бий. Эслэгэр баялаг бүхэл үрийн жигмэг. Сатаньяш. А тотос болгон сайр болдгүй. Хэлсэндээ өртөх юм л. Сайр болдгүй. Энэ төрд хуйл цаазгч байна. Энэ хуйл цааз чинь ной та нарыг хамгаалдаг юм уу? Шудраг үннийг хамгаалдаг юм уу?
Шидтэй шин багц төхөрөмжөө урчлагаагүй хүүмийн нөхцлөөр Happy эсвэл супер багцаа сонгож 24 сарын гэрээ байгуулан 60 мянган төгрөг хүртэлх буцаан олголт аваарай. Дидиш. Угаагаад мушгаад угаагаад мушгаад бас дахиад луган. Скот аль тогооны угаадаг цаасан альчуур. Оригинал халуун нөгөөтэй булдак. Хоёр дахин халуун нөгөө. Халуун нөгөөтэй карбонара. Бэслэгтэй халуун нөгөөтэй. Ямар ч үлд таны таалал нийцэх гал мэд төрөлцөх ам. Булдак. Самьян брендийн албан ёсны дистрибьютор Баясаг Хуульч. За баярлалаа. Маш баярлалаа. Шидтэй шин төхөөрөмжөө онлайнаар захиалan Монгол орны хаанч хүссэн газараа хүргүүлээд аваарай. Гэр бүлийн аз жаргалтай хорон бүрд заа гэж хэлий. Мизимин холболцруултыг сайжруулахад туслах нойр бүлчирхэн ферментийн төгс хослол. Мизимтэй байхад таны ходоод илүү хөнгөн таатай байна. Спортын чинхэн дөрөв фанатууд зориулсан спорт сүгүүдийн нэмэлт фанат вакц. Сагсан мөнгийн NBA, FIBA, дэлхийн хөлбөмбөгийн шилдэгүүд үндэсний... Эргэн тавтай морилно. За, нэвтрүүлгийн постэр цацснаас хойш иргэд бол 76 хэрэггүй гэдгийг бичээд байгаа мөртлөө доор нь тэгтээ хоёулааны бүрэн цоох юм уу мөх юм уу гэдэг юм сонирхсан асуулт яваад байгаа байхгүй. Хэр их мөнгө зарцуулахын наад нэмэх нь 76 гэж чинь ч гэдэг юм уу. Зардал дээр нөгөө гişүүдэд өгдөг бас нөгөө нэг төсвийн тухайн хуулиараа зардал марл гэдэг шүү дээ. Энэ зардлын тоон дээр бас нэг тодорхой юм дээ. За, зардлыг ярих юм нэг гэж байгаа юм. Ерөөсөө энэ холимог тогтолцоо нэвтрснээрээ төсвийн бодлого өөрөө оновчтой болох уугүй юу? Буюу Улс орны өмнө ард иргэдийн өмнө тулгымцсан асуудлыг шийдвэрлэж чадах уу? За, тулгымцсан асуудал гэдэг ярингууд биднес сургууль эмнэлэг цэцэрлэг гэдээ ингээд явчихдаг. Гэтэл өнөөдөр Монгол улс даяараа хөгжих боломжийг энэ тогтолцооны өөрчлөлт авчир чадах уугүй гэдэг асуултыг асуух нь зөв болов уу гэж ингэж бодоод байгаа. Нэг эсэндөө тойргоос хит хамарсан байгаа энэ парламент улс үндэсний хэмжээний хөгжлийн бодлогыг ярьдаг, тэрэн дээр кноп дардаг болно гэж ингэж болов бодох хэрэгтэй. Өнөөдөр 76 гишүүн байхад нийт 10 тэрбум төгрөгийн зардал гарч байгаа. Одоо юу гэдэг нэг гишүүдийн цайлан туслах зөвлөхүүдийн урсгал зардал гэж жилийн төсөв. За, энэ 10 тэрбум төгрөгийг жишээ авал 5 км замын
мөнгө төсөв байхгүй. Гэтэл бид нүс ахиад магадгүй 10 тэрбум нэмэгдэх буюу 5 км зам барих төсвийг харамсанараа бид нүс 20 их найдыг 200 их найдыг бүр тэрнээс их мөнгийг зөв зөвлөлд нь зарцуулах бодлого алдчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр бид илүү оновчтой бодлогыг хэрэгжүүлэх нэг тал байна. Хоёрдугаар нь энэ холимог тогтолцоо бол хинэнч олонхийн засаглалыг бүрдүүлэх боломжгүй болгож гэж байна. Нэгэсэнд Ардын ном хоёр дараалаад нийт сонгогчдынхоо 45-6% саналыг авсан мөртлөө парламентын идэвхшүүдийн 80-аас дээш хувийг бүрдүүлээд авчиж байгаа. За тэгээд ямар үрдүн шийдвэрүүдийн талаар явж байгаа гэхээр эндээс ямар үрдүнгүүд гараад байна гэхээр нэгдүгээр сонгогчдын санал их хэмжээгээр гээгдээд тэднийг төлөөлөх төлөөлөгчнөр парламентод байхгүй байх нэгдэх нөхцөл рүү очиж байгаа. Хоёрдугаар нь Ардын намын энэ хоёр дараалаад ялсны дараах энэ нөгөө улс эмнэлгийн хэмжээний томоохон шийдвэр гарах нөхцөл төр очихоор парламент төр мөхс болчиход шүү дээ. Энэ дээр шийдвэр гаргахад яагаад гэхээр тойргоо сонгогдсон гишүүдэн дийлэнх олонх нь байж байгаа учраас тойргийн бодлогын асуудлыг ярьж шийдэхээс өөр аргагүй байдал руу явчиж байгаа. Тэгэхээр бид бол илүү одоо юу гэдэг нь үндэсний хэмжээний бодлогыг хэрэгжүүлэх чиглэлдээ анхаарлаа хандуулъя. Үндэсний дараа улс төрийн намууд ингээд ойлголцол төр нэг 5-6 юм дээр нэгдэх хэрэгтэй байхгүй юу? За нэгдүгээрт нь холимог тогтолцоо орж ирж байгаа тоо холбоотой сайн бол цөөн ил байдаг улсын хурлын гишүүдийн захиргааны буюу үйл ажиллагааны зардлын тухай ярьчихэж байна. А давд байдаг нэг тойргийн мөнгө яригдсэнгөө. Төсөв болгон дээр хамгийн их том шантаж хийдэг. Тойр тойр руу чийдэг. Дөрөв төр бөмбөг гэдэг үү? Мэдгүй. Одоо тэр одоо юу болсон мэдэхгүй. А тэгэхээр ер нь бол ингээд холимог тогтолцоо орж ирж байгаа тоо холбоотойгоор улсын хурлын гишүүн хийдэг ажлаа хийнэ. Засгийн газар хийдэг ажлаа хийнэ. Тийм учраас аль аль нам нь тал нь тойрог сонгодож ирж байгаа ч гэсэн улсын хурлын гишүүдэд тойргийн гидсэн тодтолтой мөнгө хуваарлыг зогсооно гэдэг энэ амлалт руу бүгд очих хэрэгтэй. А яагаад гэвэл түрүүний анхны ярьсан эрх мэдлийн хөрлөлт гол зарчим байхгүй юу? Давхар төлөвлөгчтөө өгсөн мөнгө зөвхөн гүйцэтгэх эрх мэдлээр түгээгдэж дамжиж хэрэглэгдэх хэрэгтэй. Зарцуулагдах хэрэгтэй. А түүнийг парламент хянах хэрэгтэй болохоос биш. Парламент нь булааж аваад өөртөө тойр гэдэг шин засаг захиргааны одоо хил хязгаар тогтоогоод тэр рүүгээ мөнгө зарах гэж оролдож ирээс болохгүй шүү дээ. Нэг энэ зарчим. За хоёрт нь дахиад холимог тогтолцоо орж ирж байгаа. Парламент өөрөө томорч байгаа тоолботоогоор эрх мэдлийн хуваарлтын заагийг дахин нэг тодорхой гаргаад энэ одоо төрийн ордон гэж нэрлэгдэж байгаа энэ байшингаас засгийн газрыг гарах хэрэгтэй. Засгийн газар одоо гараа. Тэгэхгүй улсын хурлын дарганд хажууд байгаа хулж үндэсний хөрөлгөд дээрэндээ суулж болохгүй шүү дээ. Тэ сайлаа үлдэхээр саваа үлдээ гэдэг ил цагаан зарлаад. Тийм учраас засгийн газар ч гэсэн яг энэ хуулийг санаатлж байгаа хувьд биднээс дараагийн сонгууллаар засгийн газар энэ ордноос гарнаа. Төрийн ордон гэдэг те одоо дунд зууны юм ойлголттой биш. Энэ нь өөрө парламентын байшин болох ёстой. Улсын хурлын нөгөө нэг одоо давхар дээлтэй гишүүдийнхэн та улсын хурлаа 20% байхаар чинь тийх боломжтой юм уу одоо байгаа? За тэр дараа дахиад ядаж энэ юм зүйлээр ойлголт хөдөлгөдөх хэвээр. За гуравт нь мэдээж хэрэг тасны сонгуулийн тогтолцоо орж ирж байгаа тоолботоор ард нь болгоомжлж байгаа нэг том сүйдэр босноо. Тэр бол юу гэхээр намын даргын ерөнхий сайдын КНОФ томорноо. Ягагтвэл намын листээр орж ирж байгаа хүмүүс чинь ерөнхий сайдын ард болгоомжийн дэмжих зорилготой одоо мөрөөдөлтөрч тийм байж таараа бол намын сахилгаатанч тийм байж таараа болно. Тэгэхээр нөгөө талд нь юу үүсэх гээд сөрөг хүчний нам яг адилхан намын дарга ард листээр орж ирж байгаа хүмүүс нь сөрөг хүчнийхээ ажлыг ямар нэгэн ирээц одоо юу гэдэг популист гэдэг юм уу эсвэл өөр одоо хүлээсэнд баригдахгүйгээр хийх боломжтой болно гэсэн үг байхгүй юу? Яг энэ дээр дахиад тохирох хэвээр юм нүг гэхээр парламентын хяналтын чигүүргүүдийг сөрөг хүчинд ямар нэг хориг цээргүүгээр үлдээнэ. Шийдвэр гаргахыг мэдлээ олонх нь авна. А хяналт тавих хэрэг мэдлээ цөөхөн авна гэдэг энэ зарчмыг өөрийг нь хуульчилж өөрийг нь сойжуулахгүй бол шийдвэр гаргах мэдлээ булааж авчаад дараа нь хяналтын хэрэг мэдлээ бас булаагаад эхэлдэг эрх мэрэгчд байд юм аа. Тэгэх юм бол нөгөө саний тоо нэмсэн тогтолцоо өөрчилсөн ямар ч үнэлгээгүй болно. За дөрөвдөх нь. Дахиад дөрөвдөх нь юу вэ гэхээр улсын хурлын гишүүд юу парламентын гишүүд гэж байгаа. Энэ парламентын гишүүдийн одоо хяналтын сонсгол зохион байгуулах эрх мэдэл. И ард иргэдтэйгээ нээлттэй уулзалт боломжийг нь одоо нээж өгөх цаг болно. Тэгэхгүй бол яг одоо засгийн газрыг ордоос хөөгээ гаргачаад нээгдэх байх. Одоо бол засгийн газрын одоо ордны чинь зохион байгуулалтыг засгийн парламент нь засгийн газрын шийдэх хэмжээний очиж байгаа шүү дээ. Тийм учраас ямар хувцастай ордон руу орохыг хүртэл тэнцвэрдэж хэлж байгаа шүү дээ. Сонгосон төлөөлөгчтэйгээ иргэн уулзахын тулд хувцсны ялгарлт өртөж болохгүй байхгүй юу?
Наад хувцруу урах. Байж байгаа. Энэ хувц биш. Энэ төлөөлөгчдөө иргэн уулзах хэрэгтэй. Сая өнцөлийн асуудал ярихаар байна шүү дээ. Яг энэ лүү ороход эртдэн. Тэгэхээр энэ биш дээ. Ийм асуудал байна. Бидний одоо гол юм тэмүүж юм шүү дээ. Одоо энэ яг дараагийн байр суурин дээрээс битгий хаана. Ягаад гэвэл энэ үндсэн хуулийн өөрчлөлт чинь гишүүдийн тоон дээр хуцунаар ярээ явчихсан гэж утга агуул. Яг энэ чинь алдаа таандлага байхгүй. Тоо тогтсон хоёр яриад үндсэн хуулийн өөрчлөлт чинь иргэдэд наалцсан юу ч болохгүй ч байгаа байхгүй. Дахиад хэдэн дараа тоо нэмэх. Тэгэхээр энэ бүхэл маш төвчөө ярив. Нээлттэй хяналттай ийм төртөл болоё л гэсэн юм шүү дээ. Энэ гишүүдийн тоо гэдэг нь нэн буруу байгаа даа. Энэ гишүүдийн тоо гэхэр үстэ зүгээр оноос нь нэгэд хуйлцсан утгаараа ажлын байрных нь одоо ингээд нэг бол гишүүдийн тоо байхгүй. А энийг ард түмний төлөөлөгчдийн тоо гэж харах юм бол ард түмний төлөөлөгчдийн тоог нэмэгдүүлэх гэж одоо л гишүүн дарга гэдэг хүнийсээд явчихад байгаа юм чинь. Бид бол ард түмний төлөөлөгчдийн тоог нэмэгдүүлэх замаар дарга гишүүнээс төлөөлөгч болгоё гэж. Түүнээс хойш та хувцас унаар ялгарч байгаа хүн анхаарах өөр тийш орсон. Зөндөө ярьсан багхгүй. Үнэхээр биднээс дарга биш, гишүүн биш, төлөөлөгч байлгыг гэж бодож байгаа юм бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр чинь нэгд бас нэг юм нэхэдсэн багхгүй юу. Тэрний юу гэхээр бид нас хин нэг нэр төлөөлөөд эрх мэдлээ дамжуулаад одоо өөрөө өөртөө ашиг хамгаалуулж болно. Нэг гэхдээ иргэн байгаа хувьдаа ягаад иргэний үндсэн эрх хэрэгчлөөнийхөө төлөө гонцоо гаргаад шүүгдэж явж болдгоо юм бэ? Тэр болно шүү. Тэрийг зэрэгцүүлээ та хэдий хийчихгүй ясан бэ гэдэг байр суурь дахин дахинсэн. Би нэг юм зөндөө одоо маш эмзэгсэн багхгүй юу. Уулын засгийн газар хийх санаатай нийтээ санал авсан. 3 4 асуудал яваад байсан. Цэцтэй холбоотой. Цэцтэй холбоотой, хоттой холбоотой, энэ тоо тогтолцоотой холбоотой. Явж байгаа. Гэтэл яг одоо байгаа дарга нарын асуудал шийдэгдээд ард нь байгаа иргэдийн асуудал үлдсэн юм шиг энэ сэдвүү хоцорсон чинь иргэд энэ үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр эргэлзээгээд бас шүүмжлэнгөө хараад хэлсэн багхгүй юу. Тэгэхээр би дахиад нөгөө энэ шийдвэр гаргаж байгаа нэмэ тогтолцоо гэдэг нь юу гэхээр үнэхээр одоо энэ тогтолцооны өөрчлөлт ирээд жалаг домны юм яхаа болоод арайны том хэмжээний юм ярмаар боломоор айдж байгаа юм бол дараагийн том шинтгэл чинь иргэний үндсэн эрхийн хэрэгчлөөний баталгаа хангах шинтгэл байх ёстой шүү дээ. Тэр хэмжээний тохирцоогоос явах ёстой шүү дээ. За нөгөө ямааны юм халуун дээрээ гэдэг шиг нөгөө цэцгийн гишүүний нэг удаа 6 жилээр томилдог байх. А хүний эрхийн гомдлыг хүний эрхийн комисс нь одоо цэцрүү ингээд гомдол өгөөд иргэний эрхийн асуудлыг цэц хилцдэг байх гэсэн ингээд чухал хүний эрхийн залтай холбоотой хоёр залтыг ч аваа ичлээ гэхэд сэтгүүлчд олон нийт гайхсан. Тэгээ яаж явж байгаа таа н гээгдсэн юм бэ? За хоёр зүйл байгаа. Мэдээж одоо үндсэн хуулийн аль төрлийн өөрчлөлт нь өөрөө нэг удаа яригдаад шууд хийгдсэн тохиолдол бол өнгөрсөн цаг хугацаанд бас байсангүй. Дээрээс нь нэг үндсэн хуульд одоо гэдэг огт өөрчлөлт оруулаагүй байсан цаг хугацаа анх дахь үндсэн хуулиас хойш одоо 5 дахь үндсэн хууль ирэхэд бас байсангүй. Жишээ нь 4-р үндсэн хууль жишээ нь 13 удаагийн нэмэлт өөрчлөлт оруулсан байх жишээ нь. Тэгэхээр бид бол энэ үндсэн хуульд оруулах гэж байгаа нэмэлт өөрчлөлтийг маш олон талаас нь ярих хэвээр олон ургалж үзлээр асуудал тандах хэвээр олон төрлийн саналыг авчиж шийдэх хэвээр. Жишээ нь сүхэ сайд маань түрүүн хэллээ шүү дээ. 2011 оноос хойш энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал яригдаж гишүүдийн тоо нэмэх ёстой гэдэг үзэл санаа бий болж эхэлсэн. За энэ өөрө парламент давжаа байгаад байна. Төлөөллийн төвлөрөл, эрх мэдлийн төвлөрөл бий болоод байна. Төлөөлж чадахгүй байна гэдэг юм 12 жил яригдсан үндсэн дээр өнөөдөр эрх баригч нам одоо юу гэдэг өөрт байгаа давуу тал буюу мажилтар тогтолцоогоор манай нам сонгуульд ороход ямар нэгэн байдлаар даваад унах бүх нөхцөл боломж нь байгаа мөртлөө бид илүү зөвшөлтслийн парламентыг бий болгох. Төр доктортой бай. Төрийн доктортой байдлыг бол ардын нам засаглахыг хэлэхгүй байна. Төрийн доктортой байдлыг бол хүлээн зөвшөөрөгдсөн парламенттай түүнээс бүрдэж байгаа засгийн газартай байхыг хэлж байгаа байхгүй. Хэрвээ энэ боломжийг бид нээж чадах юм бол магадгүй хоёрхан сонгуулийн циклийн дараа улс орны эдийн засгийн нөхцөл байдал, ард иргэдийн амьдралын чанарын байдал өнөөдөр байгаагаас нэг дахин илүү болох боломж нь байгаа учраас эрх баригчид 8 жил одоо маш хүнд цаг хугацаа буюу ковид, дайнтай юм цаг хугацаанд засаглаж байгаагаас ойлгож авсан сургамж энэ болж явж шүү дээ. Нөгөө талаас түрэн сүхэй сайд маань маш тодорхой хэлсэн. Мажиртаар тогтолцооны нэг том сул тал нь эрх баригчдыг хүлээн зөвшөөрөх байдал их сул байдаг. Мажиртаар тогтолцоогоор хийсэн сонгууль болгоны ард дээр хувьсгал, тэмцэл, эсгүүцлийн жагсаал энэ болох нөхцлүүд бүгд байдаг. Ягаад гэхээр нийгэмд ингээд харахад нэлээд нэр хүнд гайхуу кандидат байгаа мөртлөө тухайн тойрог дээр очиод ажиллахаараа нэр дэвшгээр унцдаг. Тэгээ олон нийт юу гэж хардаг вэ гэхээр тэр тойрог дээр лөөгөр олчихжээ л гэж дүгнждэг байхгүй. Иннээс л үүдэлтэйгээр 2008 оны 7 сарын 1-ний үйл явдал болж исэн. Тэгэхээр бид цаашдаа ийм байдлаар докторгүй төртөө байх сонголтоос илүүтэйгээр доктортой төрлөө явъя. Хоёрдугаар нь 76 гишүүнтэй явж ирсэн 31 жилийн түүхэл ард иргэд мэнь бодох хэвээр. Шийдвэр гаргачих бодох хэвээр. Бид ямархуу хэмжээний хөгжил дэвшилт хөрвөө.
мэдээж хөгжсөн. 92 оноос хойш Монгол улсын эдийн засаг 55 дахин тэлсэн. Нэг хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 2023 он $50,000 хүрлээ гэх мэт амжилтууд байна. Гэхдээ энэ нь бусад бидэнтэй ижил гарааноос гарсан улсуудтай харьцуулахад удаан байна гэсэн. Тэр бидэнд өсөнгөө хөгжил хэрэгтэй. Тэр хөгжлийг яаж богино хугацаанд авчрах вэ гэдэг нь улс төрийн намуудаас амархолч байгаа. Би одоо энэ 50-50 гэдэг дээр би нэг зүйлийг хэлээ гэж бодож байна. Япон улс 1994 онд 4 хуульд зэрэг өөрчлөлт хийж чадсан байна. Үндсэн хуульдаа тогтолцоо. Парламентынхаа бүрдүүлж байгаа гишүүдийн 60% нь мажоритар, 40% нь пропорционал. Дээрээс нь улс төрийн намын тохиол, улс төрийн санхүүжилтийн хууль тийм ээ, сонгуулийн хууль гэдгийг нэг концепцээр шинжилж чадсны үр дүнгээр өнөөдөр Японы парламент дэлхийд нэлээд доктортой парламент гэдгээр өмлөгддөг хэмжээнд очсон. Ингээд улс нь хөгжлөн 30 жилийн хугацаанд ямар хурдтай хөгжиж чадсан бэ? За яг энтэй харьцуулаад ярихад бүгд найрамдах Солонгос улсын жишээ байна. Солонгос улс 1996 он байхад үндсэн хуулиндээ өөрчлөлт хийгээд парламентынхаа гишүүдийн 15% нь пропорционал элементээр сонгогддог болсон байна. 300 парламентын гишүүний 47-г пропорционалаар сонгож байгаа. Тэрний үр дүн өнөөдөр яасан бэ гэхээр монголчууд баг бүгд эрэмд нь шүү. 4-4 жилээр эрх баригчдын солигддог, намууд нь солигддог. Тэгээ нэг нам нь гарч ирдэг, бодлого өөр болдог. Өмнө нь байсан намаа, өмнө нь байсан ерөнхийлөгч авиж шорондоо гэдэг. Тэгэхээр биднийс ч юм ийм л хоёр зам байгаад байна шүү. Энэ доктортой байдлын төлөвт зам руу явах уу? Энэ докторгүй улс төрийн орчин нөхцөлтэй зам руу явах уу? Эсвэл бүр болоод өнөөдрийнхөө байгаа энэ цаг үе дээр байх юм уу гэдэг сонголт. Тэгэхээр бид бол нэгэнт туршигдсан байгаа энэ 40% амжилтыг нэгэнт туршигдаад амжилт олж чадаагүй 15% амжилтгүй байдал хоёрыг дүгнээд энэ хоёрын амжилттай болсныг нэгдүгээрт нь баримтлах ёстой. Хоёрдугаарт нь амжилттай болж байгааг харж байгаа бол биднес заавал тэр замаар нь явж цаг алдахгүйгээр 50-50% гээд урд нь очиж буугаад энэ хөгжил боломжийг богино хугацаанд авчирья л гэдэг л зүйл шүү дээ. Статистикийн мэдээллийг харахад хэрвээ Монголын парламент засаг төрн доктортой ард иргэдийн төрдөө итгэх итгэл нь сайн болоод явсан тохиолдолд 8 жилийн хугацаанд бид одоо асар том боломжийг олох боломж байгаад байгаа байхгүй юу? Тийм сургуулиуд нэг юм нэмээд хэлэхэд байна шүү дээ. Өөртөөр нь шүү дээ. Улс төрчдийн хувьд л хэлж байгаа шүү дээ. Гэхдээ тэр төрхөө манай ирэх барьж байгаа нам ялж болохоор байтал яагаад манайхад биднэрт асуудал тавиад байгаа? Яагаад инээс айгаад байгаа? Ардсан нам тийм хүчтэй байгаад байгаа. Яасан иргэдийн дунд одоо бусад нам ардсан намыг давах хэмжээнд хүчтэй болчиход байгаа юм. Яагаад энэс татгалцах гээд байгаа? Ялах боломжоос. Энд чи эргээ хохирлтоо тусах юм шүү. Та нар тэгжсэн тал биш шүү. 12 онд та нар сонгуулийн шитгэлд скватра чи үртэл хийж гүйж байгаад нам унсан баха гэдэг ч юм уу. Энэ бол улс орны их ашигыг л зүгээр бодож байгаа асуудал байхгүй. Тэрнээс яг боддогор өнөөдөр хүмүүс та нар ялагдхаас айгаад байна. Чи унахаас айгаад байна. Чи гişүн бол чадхаас айгаад байна шүү гэдэг ядуух тайлбарыг хүртэл зарим хүн сая ярих гээд байна шүү. Одоо тэнд харуулж байгаа. Энд чинь бол дэн дүр өсвөл одоо бидний шил энэ дүр сонгууль өсөлтөж байгаа улсуудаа тойргод дотроос манай дийлийнх их хурлын гişүүд бол мэдээж үлэмж давуу байдалтай байгаа шүү. Ичнээ шүүмжлэл байгаа ч гэсэн тэр одоо энэ тойргийн чинь нөхцөл байдлыг саяйлж шүү. Тэгэхээр энэ байдлаас татгалцъя гэдэг санаа чинь тэнцвэртэй намын дарга ул хэлсэн байхгүй хамттай олоолаа тэнцвэртэй зөвшөлдслийн аргаар гэтээ нэг арай давуу ялсан намаа хүлэн зөвшөөрдөг. Гэтээ хянах хэмжээний хүчтэй оролцоотой парламентыг бүрдүүлээ гэдэг философи. Гэтээ хэрвээ энийг хүлээж авахгүй хилэлцүүлэг хий толгохгүй муухарлахгүй хилэлцүүлээд энийг үгүйсгвэл бид отоогийн тогтолцоогоор отоогийн дүрмээрээ ялхад тэнц одоо ороход бэлэн байна. А энийг харин хүлээж зөвшөөрөх ёстой. Бид бол ямар ч нийгэмд өөрийгөө хуулийн боломж тухайд асуудлыг танилцуулж ярилцъя л гэж байна. Нэг ийм асуулт байна. Нээлттэй асуулт хэмж хариулж байна. 76-аар ингээд хууль орж байгаа хуулиудыг харахаар иргэдийн амьдрал яг тулгамдаад байгаа биднэрт хэрэгтэй хуулиуд чинь тэр ард шидэгдэж үлдчихээд байна тий. Нөгөө тэтгэр тэтгэмж, нийгмийн даатгалын шимтгэл нөгөө жагсжсэн нэг дөрөвхөн асуудал байна шүү тий. Иргэд тий нөөтөө бол эндээ ишээ эргэж хар. Энэ татварчин амир байна. Тэгэхээр тэр хуулиуд нь явдгүй нэг сонин сонин хизээч мэдхгүй уучлаарай хинт хэрэгтэй юм. Одоо би мэдгүй ч магадгүй тий. Нөгөө захиалга болсон нийгмийн хуулиуд чинь орж ирэхгүй байгаа гэх хүмүүс төхөндөд байгаа хөөх. Тэгэхээр 76-152 ялгаа одоо тухайлбал энэ дээр яаж вэ? Энд дээр зөвөр энэ хоёр хуулийн цэцэл байх хэрэгтэй шээ. Одоо нэг нь иргэний улс төрийн туулийг бид нар орд нөрөн барьж сүйлэл улсын хурлаар хэлцэх асуудлыг улсын хурлын даргын зөвлөгөөд нэг 12 хүн шийдчихэд байгаа хөөх. 12 хүн шийдчих. Тэрийг давж ийж тий. Тий. Уг нь бол тэрний оронд нэгэд тойргийнх нь одоо сонгогч нар иргэд ч юм уу хүмүүс гарын сусвал тэр тоог нь харин хуульч 5000 ч байдгийн асуудал. Гарын сусвал энэ асуудлыг оруулах юм бол тэр сонгосон төлөөлчөөр дамжуулаад хууль санаа хэрэг бодлоод орох юм бол тэрийг хилцдэг багчаа. Намрын чулуу хав. Тэгэх юм бол чинь хуульч талбарын асуудал гэдэг хэд одоо зэрэг манай тэмжээр тэр нэг булаагад авцсан авцсан ч гэдэм
хуульчд ирсэн байтал албад асуудал гэхэд 5000 хуульч гарсаар 3000 гоч гарсаар төрсөн бахад тэр асуудал нь ордогч байдаг юм. Хаан улдуугийн 5000 иргэн гарс зурсан мөн тэр асуудал нь өөр их хурал дээр ээлж дараалгүй хилцдэгч болд юм. Ингэх юм бол энэ өөр зөв зарчим болно гэж хэлэх гэж байна. За дээрэс нь яг хоёр нь гişүүдийн тоо нэмэхтэй гээд би зүгээр ингэ шаардаг. Дэгээ хууль мод өөрчлөгдөх байх. 76 гишүүн 5 минутаар үг хэлэхээр нэг 380 минут үг хэлж байгаа байхгүй юу? Манайч нэг бүгдээр үг хэлж болдох хуультай шүү дээ. 150 гишүүн 5 минутаар үг хэлэхээр 780 минут үг өөрчлөлт орно шүү дээ. Энэ бол амар сайн асуудал. Ярддаг парламент байх уу? Ажлын парламент байх уу? Сонголт руу Монгол Улсын парламент их хурл очих нь шүү. Бодлогын улс төрийн ихтгэлцээний талбар. Тэгэхээр ажил хийх парламент байх хэрэгтэй гэж байна уу? Тийм. Яриа мэрэ тэр чуулган дээр тийм бол нөгөө нэг яриа Атан попорт юм чалгаа шүү дээ тий. Камер харангуйтай би өөртөө 5 минут гоё гоо тий. Тэгэд намайг нэвтрүүлэг гэдэг чинь алга болоод илүү ажил хэрэгч парламент руу яв. Тийм алхамбар орох. Энгээс дагаад магадгүй нэг сонгуулийн дараа за их хурлын гишүүн шалд юм юм болсон шүү дээ. Үг чилж болдгоо, мөнгө нээж хэрэг мэдлээдгөө, хүнч тамилдгөө гэд. А Тэмүүжингийн төрөөд байгаа зү. Засгийн газар их хурл хоёрыг салгах шүү дээ тэр байр юм. Өөрөө л тэгэд л дээ. Засгийн газар шиг хуралдах мөрлөх үгүй л дээ. Хуралдах мөрлөх төр зохион байгуулалт асуудал бол яаж шийдэж болно? А ямар ч байсан гэд харилцан хяналт тэмцэлтэй байх хоёр институт нэг байшин дотор байдаг нь ямар ч тохиол зохимжгүй зүйл юм аа. А дээрэс нь парламент орд гэдэг нэлээд тох хэвчээ. Үнэхээр ингээд нэг гишүүний захиалгаар л нэг хэдэн орлоод 3 минут алгад шуудад гаргадаг ийм парламент биш таарахгүй. Ийм дэлхийд хаач байдаг юм. Тэгэхээр илүү нээлттэй илүү одоо тийм юм руу Монгол Улсын парламент орж иж ч нөгөө улсын хурлд итгэх иргэдийн итгэл нэмэгдэн. А энэ чинь унаад дахаар эргээд том зургаараа геополитикийн том усад гаднаас бид нар шахалт үзүүлэхэд парламент нь тэрийг өөрөө шингээж авчихдаг бас болчиход байгаа учраас бид нар ингээд олон талаасаа бодлоо гэж байна. Нийгмийн захиалга болсон хуйлууд явдаггүй те манай хоёр оролцогч. Тэгэхээр бас л нөгөө парламентийн төлөөлөл өөрөө хангалттай байждахгүй байна л гэдэгтээ бас холбоотой. Жишээлхиим бол одоо нийт сонгогчдын 35% эзэл 40% эзэлж байгаа 35-аас доош насны төлөөлөл ерөөсө парламентд байхгүй шүү дээ. Тэгэхээр залуусыг хин төлөөлж байгаа. А залуустай холбоотой тэр асуудлуудыг, тэр хуулийн тэ асуудлуудыг хин тэрийг тавьж оруулах юм гэдэг ч юм уу те. Гэх мэдчлээ ингээд бүр ингээд яг одоо юу гэдэг дээрэсн сая одоо тэр улсын урал улс төрч гэдэг чинь бүр ийм захиалгатай эсвэл бүр ийм төрмөлтэй эсвэл нэг ийм дарга нар эсвэл бүр ийм дээд зэндааны нөхдүүд гэдэг нэг ийм ойлголттой болчиход байна шүү дээ. Тэр нь өөрөө буцаад бидний амьдралаас тасарсан байгаа даахгүй. Бидний яг амьдрал дээр тулгараад байгаа тэр асуудал бэрхшээлийг хинч ойлгохгүй байгаа шүү дээ. Өнөөдөр саяхан одоо боловсролын ерхий хууль бас хилцэгдээ явж байна. Манай салбарын асуудал яригадаа англи хэлийг бас бага наснаас одоо үзэх тухай ингээд асуудал яригдаж байна л та. А энэ дээр ингээд явхад чинь тэр улсын урлын гишүүдийн би одоо бүр үнэхээр гайхсан тий. Ихэнх хувь нь эсэргүүцэж одоо санал өгч юм тий. Тэгтэл өнөөдөр тэнд байгаа ээжүүд тий хүүхдүүдээ өнөөдөр дэлхийн жишэг хүргэсэн боловсралтыг эзэмшүүлья тий мэдлэг олгоё гэдэг энэ асуудлыг үн төлбөргүй боловсрлоор дамжуулаад авья гэдэг энэ асуудлыг яагаад тэнд улсын урлын гишүүдийн хувийн сургууль хүүхдүүдээ сургадаг улсын урлын гишүүд имжихгүй байгаад байна. Тэгэхээр эн чинь өөрөө амьдралаас тасарсан байгаа даа юм биш үү гэдэг энэ асуудал тий. Тэгээ би бас нөгөө түрүүний гаран дээр Тэмүүжин хуульчийн яг нөгөө хувцс мувцс гэд асуудал ирсэн штэ. Яг би зүгээр энэ дээр тэр деталь руу орж ийнё гэд Скватрик шүү бас хэлж ааш шүү байна. А гэтээ деталь руу орох гэхээс илүүтэй би тэр юу ч харж байгаа юм бэ гэхээр энийг илүү арт иргэдэд айгу ойлгомжтой байдлаар тайлбарлах гэж оролдож ийнё гэж харж байна. Яа тэгэхээр өнөөдөр парламентийн гишүүд гэдэг маань яг л бидний төлөөлөл ахгүй юу? Арт иргэдийн төлөөлөл ахгүй юу? Тэр ямар ч хувцастай хүн тийшээ ороод тэ төлөөлөл болоод ажиллах тэр чадамжтай парламентийг л бид нар бүрдүүлнө гэхээс биш тэнд гой пичаг үнссэн тэ үнтэй хувцс өмссөн хүн ороод ажилдаг ийм юмыг бид нар бүр ингээд арт иргэдээс бүр ийм тустай ойлголт болж хайчаад тэнд нэг ийм хүмүүсийг шүтэн тахиад тэр хүмүүс суглаа зарлаа тэр хүмүүс мөнгө тараагаад тэр хүмүүс айгүй том хөвөл боловсруулаад байгааг бид нар ингээд арт иргэд трийг шүтэн бишрээд ингээд суужжих биш юм баггүй юу. Тэгэхээр зөвхөн бид нар энэ талаас бас айгүй тийм ингээд ярьж өгөөсөө гэж бас бодож байна. Арт иргэдэд одоо бид нарт те хүмүүс а түүнээс биш тэнд ингээд айгүй мундаг хуульчнаар одоо ус төрчөд ингээд гой гой яриа л байна л да. Гэтэл үнэхээр яг хүмүүстээ одоо хүрхгүй бай, наалтахгүй бай. Хүн ойлгох хэлээр яриад үгүй хэлээр яахгүй бай, тэ. Би өөрөө багш хүн байхгүй. Тэгэхээр яад би энийг ингэж тайлбарлаад байгаа юм бэ гэхээр
хүүхдэд ойлгох хэмжээний тэ одоо тайлбарлаж ийж энэ хүмүүс чи ойлгох байхгүй. Яагаад үндсэн хуульд оо яагаад 76-ыг дэмжих байгаа гэж чи яагаад ойлгохгүй байна гэдэг тийм нэмэх ёстой юм тийм гэдэг юмыг ингэж ярихгүй болохоор ингэж маш том том сэдвэр аяг гой гой ингэ хуулийн үг хэлгээр яриад ахаар одоо бидний үзэд байгаа энэ нэвтрүүлэгч гэсэн ард иргэдэд зориулсан нэвтрүүлэг болохоос биш нөгөө улсын урлын гишүүдлээ ойлгохдаг нэвтрүүл бас биш байхгүй тийм дохиолчийн төвчний яриач бас төвчнийхээ юмыг бас хэрэгжүүлж байгаа 76. За баярлалаа. Эфирийн цаг дууссан байна үзэгчтэй уулзлаарай. Эфирийн цагаа 20 минутаар сунгуулад 80 минут байсан ч гэсэн маш том агуулгын том сэдв байсан учраас зах зугаас нь ярих гэж хичээлээ. Энэ сэдв мэдээд үргэлжлээ цаашаа явах бах. Их хурлын гишүүд тайргуудтай ажиллачаад бусаж ирээд 7 хоног хуралдаад дахиад 7 хоног яваад гих мэтэр ингээд хилцүүлэх одоо процесс бол үргэлжлэн. Тэгэхээр энэ сэдв бол үргэлжлээд явах бах. Хамт исэн үзэгч танд их баярлалаа. Сайн хамраарай. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Жинжир латте. Хэлбраар хөрөнгөлүүлж хайнаа найлцгаая. Худалдаа хөгжлийн банк. Сорилт баймаар солонгос авт. Оттоги. Оттоги. Кимчитэ чипсэж үтсэн үү? Чихэн төрөл амтагдан. Оуста. Органик жимстэй ковар. Хайртай дотны хүмүүстэйгээ хайраа хуваалцах амтад чери компот. Өдлийн амттай ковар. Спортын чихэн дөрөг фанатууд зориулсан спорт сүгүүдийн нэмэлт фанат вакц. Саксам өмгийн NBA, FIBA, дэлхийн хөлбөмбөгийн шилдгүүд, үндэсний бүх, тулааны спорт UFC, One Championship, Монголын саксам өмбөг, волейболын дээд лиг зэрэг, шилдэг спортын лигүүдийг хүргэдэг, премьер спортын бүх шилдэг сүгүүдийг дууд үрсний өндөр чанартаагаар, Монгол орны хаанаас ч зөвхөн DDS-с хүлээн авч үзээрэй. DDS. 100% байгалийн гаралтай, 3 давхар зузаан Clinics DecoSoft илүү олон савлгаатай боллоо. Clinics. Гэр бүлийн аз жаргалтай хорон бүрд заа гэж хэлий. Мизимин хоол боловсруулалтыг сайжруулахад туслах нойр бүлчирхэн ферментийн төгс хослол. Мизимтэй байхад таны хотод илүү хөнгөн таатай байна. Оригинал халуун нөгөөтэй Булдак. Хоёр дахь халуун нөгөө. Халуун нөгөөтэй карбонара. Эслэгтэй халуун нөгөөтэй. Ямар ч үнд таны таалал нийцэх халуун мэд төрөлцөх ам. Булдак. Самьян брендийн авансны дистрибьютор байсаг холж. За баярлалаа. Маш баярлалаа. Шидтэй шин төхөөрөмжөө онлайнаар захиалan Монгол орны хаанч хүссэн газараа хөргүүлээд аваарай. Хоёр тэрбум. Ямар ажил болгоод ийм юм сонголоо? Зөвхөн ганцхан салбраас заяо. Ийм их мөнгийг авчиж болж байгаа юм чинь. Бүтэн улс даяар юу болж буулаа? Нэг л оролдоод байна та. Бидний бай бол нийгэм халамжийн газар. Замс шуман ха. Бүгдээр хараа тэр. Сюрприз. Во, сүв цамдар явж шті. Дуудлагын хуб базагч 2. Уран сайхны кино. Бүх IPTV-гээр. Гадна шаржиг нүр. Дотроо. Цөцгийн шоколадны зөөлөн амт. Америк цангас Ocean Spray. Антиоксидантар баялаг жимс. Эмбүүгээр ирүүлжи. Кавар. Кимчитэ чипсэж үтсэн үү?